сонсогчдоо энэ өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. Тэгээд шинэхэн дугаартаа бол бид олон сонсогчдынхоо хүсэлтээр дуучин Tselmuun-ийн хүүхэд хүмүүжлийн арга болон гэр бүлдээ баримталдаг зарчмынхаа талаар сонсомоор байна гэж хүссний дагуу хүсэл тавиад ингээ ярилцгаад бид хоёр сууцгааж байна. Тэгээд зочин маань өөрийгөө бас яг арай хувийн талаасаа бидэнд танилцуулж өгөөч гэж хүсмээр байна. Мөн Япон орны бас сонин сайхан юу байна тавчхан бас тий манай сонсогчдод танилцуулж өгөөч. За тэгээд подкастыг сонсож байгаа хүн нэг бүртэн өдрийн мэндийг хүргье. Тэгээд би болохоор аюул олон хүмүүс ингэ дуучин Tselmuun гэж танилцуулдаг. Тэгээд яг үнэндээ миний яг албан ёсны одоо юу гэх юм зүйл болохоор нийгмийн эрүүл мэндийн судлаач тий одоо докторт бас доктор хамгаалж байгаа Японд. Тэгээд ихэнхдээ нийгмийн эрүүл мэндээр одоо нийгмийн эрүүл мэнд, нийгмийн хүчин зүйлүүдийг судалж байгаа ийм хүн байна. Тэгээд ямар ч байсан урьж оролцуулсан явдалд маш их баярлалаа. Тэгээд Японоор сайн сайхан гэвэл одоо энэ эд халуун болоод тэгээд удахгүй бас 7 сараас хүүхдийн амралтууд эхэлнэ. Тэгээд манай үеийн хувьд болохоор дөнгөж 1-р анги болохоор мэдээж одоо Японы шинэ соёл те эдний одоо сургуулийн наадхан сургууль соёл ондоо Монголтой харьцуулахад тэгээд ер нь бит хоёрт аль алинд нь их гоё тийм шинэ улирал байлаа. За тэгэхээр яг миний хувьд болохоор яг жилийн өмнө төрөөд тэгээд яг 2 жилийн өмнө жирэмсэн болоо тэгээ явж байхдаа яг анхны удаа байсан учраас надад мэдхгүй зүйл айгүй олон байсан. Тэгээд ингээ Монгол дээр юу дижитал байдал дээр хайлт хийхээр ямар ч ойлгохтой их сурвалжтай мэдээлэл гарч ирдэггүй. За англи дээр хайхаар нөгөө яг Монголын хөрсөнд буух хэсэг нь эргэлзээтэй бас анхны учраас сайн мэдхгүй. Тийм байсан учраас ерөнхийдөө ээжүүдтэй өөрт тулгарч ирсэн тийм асуудлуудаа яг надтай адилхан тийм асуудал тулгардаг байх гэж бодоод подкаст хийж ээжүүдтэй мэдээлэл хүргэхийнсэн гэж бодож байгаа. Тэгээ подкастаа хийсэн юм л та. Тэгэхээр яг би яг орж байгаа зочин ээждээсээ юу гэж асуух туфтаа вэ гэхээр анх яг ингээд жирэмсэн байгаад яг төрсний дараа ч юм уу те өөрт за яг дараагийн удаадаа ийм арга энийг хэрэглэх юм байх шүү. Энийг яг ингээд сайн санаж агаад өөр дээрээ турших юм байх шүү ч юм уу. Тиймэрхүү бодол төрж исэн үү гэж асуумаар байна. За яг тиймэрхүү арга барилыг одоо дахиж турших юм санаж юм уу? Тийм юм бол нэг бодож байгаагүй юм байна. Тэгэхээр миний хувьд болохоор миний төрөлт бараг жирэмсэн байх тэр хугацаагаа анзаарах сөхөөгүй нэлээд завгүй явж исэн. Тэгээд төрснийхаа дараа ч гэсэндээ ингээл 10 хоноо л ердөөсөө ажиллаа хийгээл хүүхдэд дагуулж явал байнга хамт явдаг тий. Бичлэг байна уу, сургууль соёл байна уу, бүх юм дээр авч явал. Тэгээд ер нь айгу хурдан өнгөрсөн. Тэгээд яг үнийг хэлэхэд бас бидний хүүхдэд дөнгөж төрүүлээд хүүхдтэй хандлага хэрэглэх арга барилууд маань цаанаас одоо ингээд бидний одоо эцэг их өвөө эмээ ах эгч нараас маань өвлөгдөөд ирсэн. Тэгээд биднэрт ингээд шингэчихсэн байдаг. Тэгээд тэгсэн дэргүй яг өөрөө бид нэр ингээд аав ээж болохоор хамгийн түрүүнд гарч ирж байгаа бидний арга барил маань ялцчихгүй яг энэ гэр бүлийн энэ одоо гэр бүлтэй маань нэгт холбоотой ийм асуудал. Тэгээд ямар ч гэсэн тэг яг тэгж одоо юу гэдэг нь амар яг энэ арга тэг зүгээр юм байна гэсэн юм бол байхгүй. Яг миний хувьд болохоор ялангуяа хүүхэд хүмүүжил дээр бол тийм баримталдаг зарчим байна уу гэхээс биш одоо бүр ингээд онцгой типүүд ч юм уу те яг ингэн гэсэн зүйл бол байдаггүй. Тэгээ яа тэгэхээр хүүхдэд чинь ямар нэгэн төсөл бол биш шүү дээ. Тэгээ амжилттай үр дүн гарах гэдэг тийм төсөл биш учраас тэгээд аль болох уян хатан байлах. Тэгээд дээр нь аюу олон хүмүүсээр хүмүүжил гэхэлэр миний хувьд аюу анзаарчихсан гэхэлэр яг нэг эцэг их хүүхэд хоёрын хооронд л болж байгаа харилцаа холбоо мэтээр ингээд харж байгаа нь бас маш том одоо дутуу ч юм уу те хангалтгүй ойлголт болох гээд байгаа. Тэгэхээр бидний хувьд яг үнийг хэлээд миний хувийн бодлыг гэхээр өнөөдрийн энэ одоо технологийн хөгжилтэй ингээд дээд зэрэгтэй хүрсэн байгаа энэ нөхцөлд бол бид нэр одоо манай Монгол улсаа те яаж сайн ээж байх вэ, яаж сайн хүүхэд өсгөх вэ гэхээсээ илүүтэйгээр тэрнээсээ давж гараад бидний ялангуяа энэ одоо нийгмийн тогтолцоо, бидний хүрээлэн буй орчин
тэр одоо орчин хянах нь аюул чухал. Яагаад тэгэхээр одоо юм баггүй бид нар одоо подкаст сонсоод тэгээ энэ хүн үнэхээр гоё арга барил хуваалцлаа. Тэр арга барилыг тэгээ бид нэр туршиж одоо сонсоод за би хэрэгжүүлж үзье гэдэг өөрийнхөө хөрсөн дээр болгоод 7 хоног хэрэгжүүлж үзье те зарим нь сар магадгүй үргэлжлэнэ. Тэгтээ хэрвээ тэр хүн арга барилаас гадна бидний зан үйлийг контрол хийж байгаа тэр орчинг өөрчлөөгүй тэр хүчин зүйлүүд анхаарал тавьж хянаагүй бол тэр арга барил бол ердөөсөө богино хугацааны л зүйл ахгүй яг урт хугацааны үр дүн бид нэр гарахгүй гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр миний яг гол баримталдаг зарчим маань юу гэхээр орчинг хянах нь миний хамгийн том одоо хамгийн одоо хүч их шаардаж анхаарал төвчээр шаардаж тэг өнгөрөөдөг зүйл байгаа. Тэгээд хэрвээ боломжтой бол энэ подкастыг сонсож байгаа бас хүмүүс маань яг заавалчгүй ээж аав нар биш те ирээдүйд бас хүүхдтэй болоо гэр бүл ер нь өсөх гэж байгаа хүмүүс ивэл яг үзэг цаас аваад ингээд цаасан дээр өөрийнхөө яг энэ орчин тойрны хүрээлж буюу хүчин зүйл бидний өөрсдөө болоод хүүхдээ цаашид амжилттай байх одоо хүүхд маань цаашид амжилттай байх уу үгүй юу гэдгийг тодорхойлдог хүчин зүйлүүд юу вэ гэдээ одоо юм өөрийнхөө хүрээлэн буюу газрын зураг мэдтэй газрын зураг мэт одоо ийм зүйлийг сараачж суул их зүгээр яг ярьж ах явцад те тэгэхгүй нөө бид нар чинь ингээд зөвхөн одоо хүүхдээ сайн болгоно гэдэг чинь бидний хүлээж буй үр дүн болохоос биш тэр үр дүнгээ гаргахын тулд бид нэр инпут буюу орц хэрэгтэй те тэгэхээр орцнуудаа ярих гэж бодлоо л доо тэгээд тэгээд бүгдээр хамгийн сүүлд нь болохоор би яг нэг хүүхдтэйгээ яг яаж тулж харьцдаг ч юм уу тиймэрхүү өөрийнхөө боддог зөв байж магадгүй гэж бодсон зүйлээ л хуваалцъя. Тэгэхээр одоо энэ гэр бүл гэдэг чинь аюу тийм хувийн орон зай тэгэхээр бидний хин нэгний хэлж байгаа үг заавал нөгөө гэр бүлүүдэд одоо зөв гэж хэлэх нь бол ердөөсөө тохиромжгүй тийм бидтэй бид нэр одоо тухайлбал юм байхгүй бид нар улс орны хэмжээнд нийт ард иргэдийг эрүүл байлгахын тулд одоо тэр нийтээр нь сайн болгохын тулд нийт одоо энэ орон сууц ч юм уу орчин тойрон толомын талбай гэх мэтчлэн энэ том өргөнөөр нь авчиж бид нэр илүү одоо том импактыг үзүүлдэг шүү дээ түүнээс биш хүн бүрт хүрч ажиллана гэвэл аягүй хэцүү тий. За тэгээ бүгдээрээ илүү нэг өргөнөөр нь эхлээд бүр тэр том circle буюу тий одоо тэр том цар хүрээнээс илүү авч үзэл л да. Тийм бол хэрвээ та нар судалгааны одоо энэ хүүхд хүмүүжлийн талаар судалгааны ажлуудыг авч үзэх юм бол хамгийн түрүүнд магадгүй яригдах зүйл нь юу вэ гэхээр одоо наад захын яс үндэстэн орж ирдэг. Яагаад гэвэл яс үндэстэн болгон өөр ингэсэндээ соёл үүдэг соёл дагаад цаашаа бидний одоо зан үйл амьдралын хэв маяг тодорхойлж байгаа учраас тэгээд хамгийн түрүүнд бүгдээр ингээд нийгмийн хүрээлэн буй орчин гэж авч үзээ л да. Нийгмийн хүрээлэн буй орчин гэхлээрээ одоо бидний энэ бит физик орчин хэлж байна те хүмүүс ердөөсөө одоо бидний гэр орны нөхцөл байдал одоо боловсролын материалууд нь яг юу хэрэгжилж байна тэгээ ямар одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хүртэл ажил эрхлэлт хүртэл те нийгмийн одоо энэ нөөц бололцоо хүн хоорондын хөршүүдийн магадгүй манайх одоо хороо дүүргүүдийн хүн хоорондын харилцаа холбоо гэдэг зүйл маань явсаар манай гэр бүл миний хүүхд хэн болох вэ гэдгийг тодорхойлж идэг. За тэр дотор хэрэг бүгдээрээ задлаад харах юм бол те яг одоо гэр оронд маань те хэрэг олон зүйл одоо овоорсон байна. Тэгээ миний хувьд болохоор яг энэ бит физик орчноор аль болох цөөн байх хичээдэг. Тэгжээж угаасаа одоо дараагийн яригдах зүйлсүүдэд маань илүү одоо анхаарах тэр орон зайг надад бий болгож байгаа. Тэгээд аль болох минималист. Яаж л минималист байна гэдэг нь судалгаанууд дээр авч үзэхэд хөглөрсөн байд. Одоо ингээд хамаг юм ингээд овооралтай айгүй олон хувцастай, айгүй олон мейкаптай тий. Айгүй их тоглоомтой. Энэ одоо cluster буюу одоо энэ бөөндрөл маань бидний эргээд
энэ хүүхдийн хүмүүжүүлэх цагаас авдаг байгаа. Тэгээд миний хувийн бодол юу гэхээр энэ ч хурж ирээд одоо 3 жил болж байна л да. Анзаарсан маш том ялгаа нь юу вэ гэхээр манай нийгэм, Монголын нийгэмд болохоор нэг эцэг их байх, хүүхд хүмүүжил гэхлээр ердөөсөө тэр гэр бүлийн асуудал. Эсвэл тэр гэр бүлийн асуудал тэд нартай хамт одоо магадгүй ажиллаж байгаа багш нарын асуудал болж таарад байгаа байхгүй юу? Тэгвэл яг Японы хувьд ингээд харахаар хүмүүжил, хүүхэд гэдэг зүйл маань болохоор тэр чигээрээ одоо энэ нийгмийн тэр хүүхдийг хүрээлэн буй хэмбгүй байна. Бүгдээрээ үүрэг хариуцлага үүрдэг. Яа тэгэхээр энэ эцэг эхийн үүргийг гүйцэтгүүлэх одоо хангахад наад зах нь эмчнэр байна, багш нар байна. Тэр миний найзууд байна те. Манай ээж аавын магадгүй өөр хүүхдүүд миний хүүхдийнх нь ээж аав нар нь болж таарж байгаа. За явсараа тэр хүүхдүүд минь хоорондоо найз боллоо гэхэд тэр хүүхдүүдийн хамаатан садгангууд ингээд хүүхдийн хүмүүжилд маш их нөлөөлж байгаа. Яг л хүүхд хүмүүжил зөвхөн гэр дотор болдоггүй. Гэрээс гараад тоглоомын талбай дээр хүүхд хүмүүждэг. Тэ хүүхд годомжинд магадгүй явж агаад юм хараад хин нэгний хараад хүмүүждэг, сонсоод хүмүүждэг тэ. Тэгээ Японд болохоор одоо яг үнийг хэлэхээр ингээд гадаад орнд тэ сураад доктор хамгаалаад ажиллангаа ганцаархнаа хараад өсгөөдтэй гэр орноо амжуулаад давхар ингээд сошиал дээр ч гэсэндээ юм ингээд явуулна гэдэг бол миний хувьд бол асар их стресстэй байхын одоо нэг юм үнэтэй юм шиг сонсогдож байгаа. Стресс байгаа юм шиг. Гэхдээ энэ стрессийг багасгахын тулд хэн тусалж байна гэхээр яг одоо миний энэ амьдарч байгаа энэ одоо нийгмийн тогтолцоо систем болж таарж байгаа хгүй хүмүүсийн хоорондын харилцаа. Тэгээд хамгийн одоо авуустай зүйл нь гэхээр энэ японочдын яаж хүмүүс эцэг эхүүдийн стресснээс тэ аваад энэ гэр бүлд яаж нэмэр болох вэ? Тэгэд ер нь хандж байгаа хандлага нэг ондоо байна л да. За тэгээд бүгдээрээ нийгэм хүрээлэн буй орчин гэдэг бүгдээрээ ерөөдөө өөрсдийнхээ тодорхойлж үзээрэй. Тэгээд гэр бүлийг бүгд авч үзээ. Нийгэм гэхэлэр уусаа гэр бүл гэдэг. Тэгээд гэр бүлийн яг юу вэ? Яг ямар хүчин зүйл вэ хэмээл үндсэн 3 юмыг би бол хэлэх байна. Тэрний үлээр нэгдүгээрт орлого. Орлого яагаад хүчтэй холбоотой гэвэл аяг ойлгомжтой тийм үү? Орлого сайтай байж орлого бага байх тусмаа бид нэр яг тэр асуудал руугаа л өдөр хоногийг одоо хамаг анхаарлаа тэр зүйлд хандуулна. Орлого чухал байна, эцэг эхийн боловсрол чухал байна те. Тэгээд яг ямар их үндэстэн гэдэг нь чухал. Маш олон судалгаанууд дээр энэ 3 хүчин зүйлийг чухал байна гэж авч үздэг байгаа. Хоёрдугаар одоо за гэр бүл байна. Гэр бүлийн бүгдээр ингээд гэр бүл рүү нарийсаад орох юм бол ааваас илүү ээж байгаад байна. Яг хүүхэд гэхлээр тийм. Хамгийн том 3 анхаарах зүйл маань ердөөсөө л уян хатан байдал буюу энэ амьдралд болж байгаа бүх зүйлийг зохион байгуулах тэр ур чадвар байгаа. Тэгэхээр ээж нөгөө хүүхд рүүгээ эхлээд анхаарахаас өмнө өөрийнхөө энэ ур чадварыг илүү их анхаарч хөгжүүлэх хэрэгтэй болчиход байна тий. Хоёрдугаарт нь хандлага байгаа даа. Хандлагыг би өөр дээрээ ч гэсэндээ хандлага маш их одоо өөрчлөх гэж үзсэн. Тэгээд өнөөдрийг өөртөө өөрчлөлтүүдтэй маш их баярлж байгаа тодорхой хэмжээнд. Яагаад тэгэхээр өмнө нь Монголд яг олонний танил гэдэг тэг явж ах дундаа хүн анзаардаг байна л та. Ялангуяа миний эд зүйлд хандах хандлага, өөртөө хандах хандлага маш ихээр бусад энэ одоо нийгмийн хүчин зүйлээс хамаарат өөрчлөгдсөн байдаг юм байна. Наад тайзан дээр гарлаа, нэвтрүүлэгт орлоо, зураг авалтанд орлоо гэхлээрээ өмсөж байгаа хувцсны тоон байна те ингээ бүр аюу өндөр байх хэрэгтэй тийм. Тэгээд дээр нь манай одоо сошиал медиагаар те ингээл мейкап туториал те одоо ингээл өөр юу гэдэг нүдээ ингэж нүдээ том харагдуулах, урт харагдуулах, хүмүүсийг ингэж харагдуулах, уруулаа ингэх гэсээр те хүмүүсийн дээр нь маркет дээр те аюу олон гоо сахны бүтээгдэхүүнүүд байгаа те. Тэгэл өөрөө харахлаач зүйлээс ингээл эд зүйлс маань их л байх ёстой юм шиг.
болчиход байгаа байхгүй тий. Ийм шинэ бүтээгдэхүүн гарсан байна, тэр нь сайн байна гэд бид нар ингээд өөрөө анзаарлаггүй цаанасаа тий аваад үзчихмээр байхгүй. Тэгэхээр бид нар тийм яг үнийг хэлээд манай найз зөвхтүүд ч гэсэндээ ингээд холбогддог байхгүй ингээд яг ингээд байна тий. Ялангуяа эмэгтэйчүүд хоорондоо ярих нь аягүй чухал. Тэгээд юу ярьдаг гэхээр ингээд ялангуяа Instagram ч юм уу, Facebook ч юм уу, найз нөхдөйгөө ингээ харахаар би хүүхдээ гаргаад гэртээ суугаад 2 хүүхэд, 3 хүүхэд ингээ гаргаад ирэхлээр нийгмээс тасраад тий. Би ингээ нэг л арт хоцроод байгаа юм шиг. Би нэг л өөрийгөө харахаар аюу гутраад энэ тий бүр ингээл талент харахаар л тий энэ царайнаас бүрсүүлд ингээд уйдаад байгаа мó, голоод байгаа мó тий. Тэр юу вэ гэхлээр тэр бидний хандлага байгаа байхгүй юу. Тэгэхээр хамгийн бидний юу хийж болох вэ гэхлээрээ хувцсныхаа тоог багасга хувцлалт гэдэг зүйл маань те эргээгээд энэ их цагийг авснаасаа одоо яагаад бид нэрийг яриад байгаа гэхлээрээ те энэ хэрэггүй хандлагт хамаг юм зарцуулагцаар байтал хүүхдтэй бид нэр юун хүүхдийн хүмүүжил болоод байгаа байхгүй ээж хүн өөрөө сэтгэлээр унчих юм бол юун хүүхэд те эрүүл сэтгэл сэтгэхгүй байгаа байхгүй. Тийм учраас би нэг илүү тодтогч яриад байгаа шүү. Тэгээд тэгэхээр би өөртөө яг ямар өөрчлөлтүүдийг ирээд хийсэн бэ гэхээр нэгдүгээрт заавал ингээл тренд гэдэг ах биш. Яг өөрийн чинь арьс те өөрөө чинь бие хаад тохирох тэр яг одоо наадах нь хувцсны ханцууны урт юбканы урт те хэмжээ тэрийг тодорхойлоод 3-4 өнгө сонгоо өөртөө 3-4 өнгө сонгоод тэр өнгө хоорондоо л цаашаад авах хувцас сонгоч. Тэгэх юм бол ирээдүйд одоо яарч сандрахад хувцас сонгоход төртөл амар ахгүй яа тэгэхээр ерөнхийдөө бүгдээрээ хоорондоо зөгтчин те заавал ингээд яг таарах юм хайгаад ах биш те өөрөө мэдж байгаа учраас тэгээд тоогоо цөөлөх хэрэгтэй. Тэгээд миний хувьд бол сошиал медиа дээр дагдаг хүмүүс маань ч гэсэндээ ямар хүмүүс дагах вэ гэдгээ өөртөө би өөрөө ингээд цензуур тавьсан. Одоо би жишээлбэл нүүр амаа будаад байдаг эсвэл бүтээгдэхүүн хитэг сурцсан гэдэг ч юм уу. Тэгэл хэрэгтэй хэрэггүй ер нь тиймэрхүү хэрэггүй миний хандлагыг тэг өдөөгөөд байгаа. Тэр зүйлээс л өөрийгөө шууд өртөөсөө одоо татаж гарах хэрэгтэй. За тэгээд 3 дугаарт нь ээж хүний ихтгэл үнэмшил хүүхдэд маш их нөлөөлдөг юм л та. Ихтгэл үнэмшил маань одоо тэгээд юу гэдэг юм. Яг энэ их сургуульд ирээдүйд ороод одоо манай Улаанбаатар хотын яг энэ байранд одоо Royal гэсэн хаягтай л байвал те энэ байранд ороод би гоё амьдрах гэдэг юм те. Миний хүүхэд яг энэ цэцэрлэгт орох юм бол яг одоо юу гэдэг одоо янз бүрийн ийм арга барил те ийм арга барил миний хүүхдийг яг зөв хүн болгох гэдэг ийм ихтгэл үнэмшил байгаа даа байхгүй. Тэгэхээр энэ ихтгэл үнэмшлүүдээ дахиж бодох хэрэгтэй. Дахиж үнэлээд дахиж тодорхойлох хэрэгтэй тий. За тэгээд ээж гэр бүл гэх бүгдээр ярьчлаа шүү дээ. Тэгэхээр одоо гэр бүлийн уур амьсгал бас аюу чухал байгаа юм. Хамгийн гэр бүлийн уур амьсгалаар миний ярих зүйлээр ердөө 2 зүйл юу гэхээр нарийн мэдрэмжтэй байдал. Ихэнх тохиолдолд мэдрэмжтэй байх нь ингээд би угаасаа л ийм хүн чинь би нэг тийм нарийн шиг бодож байгаа юм мэдэрж байгаа би нэг буруу хэлсэн чинь чи гомдсон ч юм уу те тийм би нэг анхаардгүй штэ мэддгүй штэ гэдэг хүмүүс аюух байдаг. Гэхдээ хэрвээ ирээдүйд амжилттай гэр бүл бий болгоё, амжилттай ээж бай, амжилттай хүүхдээ өсгий гэж бодож л аваад мэдрэмжтэй байхаа хөгжүүлэх хэрэгтэй. Тэ? Би яаж харчуу, яаж хөдөлчүү, наацх нь хоол идж байгаад ширээнээс яаж босчив те? Юугүй босчив. Ингээд бидний анзаардаггүй юм жижиг сажиг биеийн хөдөлгөөн хүртэл ингээд гэрийн уур амьсгалыг бүрдүүлждэг. Хоёрдугаар нь юу гэхээр гэрт байгаа тэр уур амьсгал хүүхдийг хэрэг зоригжуулж чинь, хэрэг урамшуулж чинь, хэрэг сэргээж чинь. Тэр өдөөлт яг одоо нэмэх байна уу, хасах байна уу гэдэг нь айгүй чухал те. Танаа гэр бүл гэрт одоо хүн орж ирээ суухад хэрэг одоо нэг юм өөрийгөө голох мэдрэмж авахгүй. Эсвэл хэрэг би ийм онцгой нэг юм байсан юм байна гэдгээ
мэдрэх вэ? Эсвэл тэ хүүхэд хэр их ээж автагаа байгаад өөрийгөө голж ийн, хэр их хүүхдүүдтэй харьцуулж ийн, хэр их гутарж ийн тэ чухсаад байна шүү дээ. Тэгээд түрүүний одоо ярьсан ингээд нийгмийн хүчин зүйл, ээжийн хандлага, гэрийн уур амьсгал маань ердөөсөө бидний хэр их хүүхдтэй зарцуул одоо ямарваа нэгэн зүйлийг хүүхдэд хэр ихээр зарцуулах вэ? Зарцуулж байгаа тэр анхаарал халамжийн чанар ямар байх вэ? Тэгээ бид нэр энэ хүүхдтэй өнгөрөөж байгаа янз бүрийн activity байна те үйл ажиллагаанууд эдгээр тогтвортой байх вэ? Тэгээд ер нь энэ хүүхдтэй хандлага маань ямар байх вэ гэдгийг түрүүний ярьсан энэ зүйлүүд тодорхойлж идэг. Тийм учраас бид нөгөө нэг зөвхөн би ээж нь байгаад хүүхд рүүгээ яаж хандах вэ биш. Тэгэхээр миний хандлагыг юу тодорхойлоод байна гэдгээ анхаарах хэрэгтэй. Яа тэгэхээр одоо нэг бид наадах нь хүүхдч биш. Өөрсдөө ингээд бодглохлоор зуршил бий болох гэж яриад байдаг те. Өөрийгөө өөрчлөх гэдэг. Гэхдээ өөрийгөө өөрчлөхийн тулд бидний зан үйлийг юу контрол хийдэг гэхээр бидний орчин л ахгүй юу. Бид нэр яг ямар орчинд өөрийгөө байлгана тэр орчин эргээд бидний зан үйлийг тодорхойлох гэдэг. Ингээд түрүүний ярьлаа шүү дээ ингээд халамжийн ийм одоо юу гэдэг чанараас ихсүүлээд те доктортой байхыг хүртэл ингээд хэвтүүлээ ярьлаа л да. За тэгэхээр түрүүний тэр нөхцөл тодорхойлж байгаа зүйлүүдээс чинь хамаарат та нарын одоо бидний хүүхдээ яаж сурах маань тодорхойлогдчихлоо. Тэгээд энэ чэнэс маань хүссэн үсээгүй хүүхдийн маань одоо тань мэдхүү хэр төвш ямар төвшөнд байх вэ? Хэр сайн нийгэм байна те сэтгэл хөдлөлийн хувьд тэр хүүхд хэр өөрийгөө сайн одоо зохицуулж чадчихээн те наад зах нь одоо уур уцаар зохицуулж чадна. Хэлний төвшин ямар вэ? Зарим хүүхдүүд ингээд хэлд орох цагтаа ороогүй байж байгаа. Зарим хүүхдүүд хэлэх хүртэл айгүй хортон сурчаад байна те. Эрүүл мэндийн үед тэр өвч сайн байгаад байна. Эдгээр зүйлс маань түрүүний ярьсан хүчин зүйлүүдээс хамаарах байгаа. Тэгэхээр бичиж авсан бол яг тэр хүчин зүйлүүдэд миний орлого ямар байна? Би энэ орлогоо яаж сайжруулах? Миний боловсрал яг ямар төвшөнд байгаа вэ? Миний нөхрийн боловсрал ямар байгаа вэ те? Монгол хэрвээ та нар уншижсэн бол хэдэн оных вэ? Яаж ч сүүлийн 2017 онд байж магадгүй залуу гэр бүлүүдийн донд хийсэн судалгаан дээр харахад ээж нар одоо аав нараас илүү өндөр боловсралтай байгаа юм. Тэгэхээр бид нэр өөрийнхөө боловсралд анхаарах. Хүүхдээ сайн байх өмнө боловсралд анхаарах хэрэгтэй. Нөхрийнхөө боловсралд анхаарах хэрэгтэй. Яагаад бас нөхөр гэж яриад байна гэхээр сүүлийн үед те бид нэрээ яг энэ хүүхдийн эрхтэй холбоотойгоор маш олон янз бүрийн хэрэгүүл гарч ин тийм үү хийхтэй үлдэж байна. Тэгэхээр бид нэр яаж эрчүүдээ илүү одоо сайн аав байлгахт нь юугаар дэмжих вэ гэдгээ тодорхойлох гэдэг юм те. Тэгээд яг энэ өөртөө энэ зүйлд үнэлгээ хамгийн түрүүнд хийгээрэй. Үнэлгээ assessment те хүүхд рүү хандаас өмнө. Өөртөө үнэлгээг хийчих хэрэгтэй юм юу исэн хэрэггүй юм байсан бүгдийг тодорхойлоод хэрэггүй зүйлсээсээ аль болох хурдан өөрийгөө салгаад тэгээд тодорхой байлаа. Манай найзууд ярихлаар ингээд хэрэггүй зүйлсүүдэд аягүй анхаарч байгаа л харагдаад байна л та. Тэгээд ээж хүний хувьд бол тэрийг хамгийн түрүүнд өрдөөсөө авчихаа. Тэгээд Японд наад зах нь яг ээж хүний хувьд баярлж байгаа зүйл нь юу гэхээр те ээж нар нь хэрэг энгийн юу хамгийн чухал вэ гэвэл бид нар ердөөсөө л үс сайхан цэвэрхэн байна, арьсаа цэвэрхэн байлгана. Тэгэл хувцаа цэвэрхэн гоё эндүүдэд өмссөн. Ийм л байна. Түүнээс биш нөгөө нэг үс амир янзлноо, тэ нүр амир янзлноо, хувцаа ч гэсэндээ тэр бол ердөөсөө биш. Тэгэхээр манай нийгмийн өнөөдөр ингээд хүмүүст өгж байгаа ингээд анхаарлыг сахиулж байгаа юмуд нэг буруу байгаа байхгүй тий. Тэрхий анхаарлаа тавьлаа. За тэгээд хүүхдийн мэдээж тэр хүүхэд ирээдүйд ямар амжилттай байх вэ гэдгийг тодорхойлж байгаа бас хоёр зүйл байгаа юм л та. Судалгаанууд хүүс тэгээд мэдээж тэр хүүхдийн зан ааш байгаа тийм. Тэгээд миний хувьд болохоор хүүхдийнхаа уур уцаарыг ажиглах тий өөрийнхөө
хандж байгаа уур уцаарыг би аягүй чухалчилдаг л да. Яагаад гэвэл түрүүний ярьсанчлан ажил эрхлэлтээс ахуулаад миний одоо бид нэр ээж нарын асуудлыг бүгдээ ярил л да тий. Хоол ундагцуулах материал ороод ирдэг тий. Стресс байна, ажил санаа зовж ин, хичээл санаа зовж ин, орлого санаа зовж ин тий. Тэр хүүхдүүд тэгэхээр хамгийн түрүүнд ийм асуудлууд биднэрт байгаа л юм чинь хизээ нэгэн цагт биднэрт одоо сэтгэлээр унаад стресстэйд дэлбэрэх гэж ярьдаг штеп бид нартай ингээд хоорсоо бүр ингээд хамаг юм ингээд тэнд гараачдаг яг тийм үе хүртэл ингээд гүрийгээд яваад ах биш багаар өөрийгөө ажиглаад за би ер нь яаж ууралт юм бэ яа тэгэхээр бидний одоо энэ их асуудлуудад хандах уур цар маань хүүхдийг маань бас ямар хүн болохыг тодорхойлж байдаг. Тэгээд ингээд би сүүлд бас нэг Guardian гэдэг юм дээр уншиж хахад уур царын тал хүмүүс хит хитэн төрлийн уур цартай байдаг гэд. Тэр нь юу вэ гэсэн чинь би өөрөө одоо тодорхойлох гэж хичээгээл яваал юм л та. Юу гэхээр зарим хүмүүс уурлахтаа хажуудах хүнийгээ сүрдүүлдэг тий уур нүрэхлээ төлөөд айлгаад яг тэрнтэй ижилхэн бид нэр хүүхдээ яаж ийн уурлахлаарэ те айлгаж ийн миний сонссноор манай ахын хүүхдийг Монголд багш нар нь яаж хүмүүжүүлсэн гэсэн чинь чи одоо орлого орохгүй бол те одоо тэр хаалганы цаанаас чамайг харанхуй өрөнд хийгээд ингээ хүүхдээ айцсаар тэр хүүхдийг хүмүүжүүлж байгаа байхгүй энэ яавч эрүүл биш тэр яг тэрнтэй ижилхэн бид нэр ээж аав нар яаж уурлж ийн гэдгийг анзаарах хэрэгтэй. Тэгээд өөр уурлж ингээ юу гэсэн чинь хохирогч болж одоо ингээд уурладаг гэнэ те. Тэгээд би л энэ гэрийн тэ хамбаг ямиг зохицуулж ин би л гэж бас уурладаг гинэ. Ааха. Тэгээд өөр чинь юу юм гэсэн чинь ингээд зай барьдаг гинэ. Өөртөөсөө уурнах юм бол зай бариад яаж хийж байгаа л нөгөө хүнээ араасаа гүйлэх гээд яг зэрэг өөрийнх нь буруу байсан ч хамаагүй тэр үнэ буруулсан ч хамаагүй араасаа л гүйлгээл уучлахгүй л гэдэг тий. Аа. Нөгөөх нь болохоор дөрөвт нь юу вэ гэсэн чинь тэнцээ хитэн ч төрлийн уур царайлаа би мартчихж тэгээд энэ дөрөвт нь болохоор юу гэсэн чинь ийм юм байна л та. Уурлаад байгаа хэрнээ уурлаад байгаагаа хөлөө зөвшөөрөхгүй. Үгүй би уурлаагүй. Аа. Тэгтээ уурт чи ингэж байна шүү дээ уурлаад байна шүү дээ үнэн хэлэхээр дэлбэрдэг яг тийм хүмүүс байгаа. Аа. Тэгээд бид нэр хүүхдээ хүмүүжүүлмээр байвал тэгээд өөрийнхөө энэ одоо хамгийн муу хамгийн арчаагүй энэ зан чанарууд дээр анхаарах хэрэгтэй. Айгүй олон ингээд одоо яг нийгэмд ингээд бид нэр social influencer ингээд янз бүрийн мундаг хүмүүстэй ярихлаар ингээд хамаг сайхан зүйлүүдийг авч хамаал яриад байна л дээ. Тэгээд ийм ч ийм юм сайн, тийм юм сайн гэдэг. Тэгтээ хөгжүүлэхээс гадна муу тэр хамгийн оо санаа зовмор зүйл рүүгээ орох нь зөв. Тэгээд өөрийгөө анзаарсныхаа дараа хүүхдээ бас анзаараад тэгээ өөрөө бид нэр яг яаж уурлж байна. Тэгэхээр тэр гурыг яг яаж зохицуулах хэрэгтэй юм бэ гэдгээ бас өөрөө олж харах хэрэгтэй байгаа юм л та. Айгу олон хүмүүс одоо намайг хувьд болохоор хүүхд нь одоо өсвөрөөд одоо жил тий ойгарантай бас гайгүй. Яг хүүхд ингээд нэг 4 5 6 одоо манай хүүхд чинь 6 таахгүй тэгээд жилүүдэд л анзаарч байгаа байхгүй юу. Яг энэ насны дээр хүүхд аюу хэцүү байт юм бэ те. Аюу хэцүү аюу өөрийн бодолтой болсон учраас өөрийнхоороо үйлдэн ямар нэг шийдвэр гаргах. Тэгэхээр миний хувьд сүүлийн үед яг өөртөө уурлахад би яах ёстой бэ гэдгийг анзаараад хит хитэн яг дөрмийг өөртөө тавьсан. Уурлахаараа би тэгэхгүй нэг уурлсны дараа бид нэр гаргаж байгаа уур цар маань бидний хүүхдэд эзээч дахиж өөрчилж чадхааргүйгээр тэр бүр ингэ сорив суулгачих байгаа байхгүй. Тэр нэг ирсээр үлдсэн сорив арилах магадлал бол байдаг тийм үү. Гэхдээ хүүхдийн тархинд үлдэж байгаа сорив бол арилдаггүй. Тийм судалгаа бас байж байгаа. Хүүхд бага настай ямар нэгэн тийм хүчирхийлэл юм уу ямар нэг хэрцгий үйл явдалд орж илсэн бол эсвэл гинт аюу тийм огцом уур уцаартай орчинд орсон л тэр хүүхдийн тархинд тэр ингээд
бичигдээс үлддэг. Аа. Юуны төрөнд би нэг сэтгэл хөдлөлийг бүр 0 болгох. Одоо өчтөр гэхэд би яг энэ одоо хүүхдтэйгээ те яг энэ уур уцаартаа тэгэхэд тулж байгаа байхгүй. Яс гэсэн чинь манай одоо худлаа ирсэн байгаа байхгүй. Нэг спортын өдрөлөг болоод багшаасаа явж болох уу гэж асуучаа гэсэн чинь манай хүүхд асуусан болно гэхлээр нэгэ заа гээ хоёлаа харсны дараа сургуулиас нэг цагийн дараа залгаад яна нэг оргил хайцсан болоо бид нар сургууль дээр ингээ оргил. Тэгээд миний хувьд хамгийн түрүүнд уур хүрээлтэй хүүхдтэй би чамайг тэ худлаа ярьдаг ийм болгож өсгсөн үү гэж уур хүрж байгаа байхгүй хамгийн түрүүнд. Тэгэхээр өөрийгөө анзаарсан зүйл ихлээр ердөөсөө тэр уур уцаар тэр эмоцийг хүүхдийнхээ урдтай яаж зохицуулах гэхлээрээ жоохон тайвшир бүр ингээд эмоцоо 0 болго. Яаж хийж байгаад 0 болгоод the brain break буюу тэ тархиндаа тэр завсарлаг одоо тэр завсар олго тэ тэгээд нэг хоёр дахь төр маань юу гэхлээрээ бид нар уурлахлаарэ дуу биеийн хөдөлгөөн царай аюу тийм юу болдог одоо нэг энгийн байдлаас ондоо болж эхэлдэг тийм үү. Маш тайван хоолоогоор ярих, маш тайван нүүр царайны хувирал, маш тайван гарын хөдөлгөөн. Энэ аюу хэцүү. Бид нэр одоо ингээд тайван хоёулаа ингээд подкаст ярьж байхад бол аюу гоё сонсогдож байгаа хэрнээ. Боломж юм тий. Энэ нөхцөлд бол би ингээд уурлахад бол асар хэцүү байхгүй юу? Надад бүр ингээд үнэхээр тэгэхээр энэ их чухал байна. Тэгээд бид нэр нөгөө нэг шууд өөрөө энэ асуудал яг ингэх ёстой чи ингэсэн байна. Одоо ингэн гэхээсээ илүүтэйгээр би яадаг вэ гэхэлэр эхлээд хүүхдээсээ сонсоод тэгээ яг юу болчих вэ? Чи надад тайлбарлал та гээд асуучаад хоёрдугаарт нь би энэ асуудлыг шийдэхээс илүүтэйгээр би нэг хүүхдтэй боломжийг нь олгодог. Чи энэ асуудлыг одоо яа гэж бодож байна гэд хүүхдээ эхлээ сонсоод тэгээд яг тэгэхээр тэгснээрээ бид нэр тодорхой хэмжээнд өнөөдөр миний хүүхэд асуудал ирлээ гэхэд асуудлыг ингэж шийдвэрлэх төвшөнд явж байгаа юм байна гэдгийг бид нэр ингээ өдөр тутамдаа үнэлээд явж байгаа байхгүй юу. Тэгэхгүй бид нар зөвхөн одоо хүүхдэд боломж олгохгүй ердөөсөө заагаалan дээрээс нь хилээл юм те. Тэгэхээр тэрний эсрэг нь эсрэг байх хэрэгтэй. Тэгээд хүүхдэд ямар нэгэн асуудал гарч ирлээ гэхэд заавал хоёр сонголтыг өгдөг. Миний хувьд заавал хоёр сонголт. Тэгээ хоёр сонголтондоо юу гэхээр нэг сонголт нь миний хянаж болох сонголт. Нөгөөх нь миний хяналтаас гарсан шийдвэр. Одоо ийм хоёр сонголт өөр. Одоо жишээлбэл юу гэдэг юм? Жишээлбэл одоо гарах гад байдаг. Тэгээд хувцас өмсгөө тоглоод байдаг. Тэгэхээр за ориглоо те. Чамд хоёр сонголт өгье. Нэг бол чи тоглоомоо тавиад өөрөө хувцас өмс. Нэг бол би чамайг хувцаслая. Тэгэхээр яг ийм хоёр ондоо сонголтыг өгөх нь аягүй чухал. Тэгжиж хүүхдүүд бас аягүй тодорхой тий. Тэгээд заримдаа нэг хүүхдүүд гурав дахь шийдвэрийг өөрөө бий болгодог л та. Юу гэсэн айл айлын сонголт. Тэгээд ер нь анзаараад байгаа хүүхдүүд маань бидний төвчээртэй байдлыг байнгын шалгаж идэг, байнгын тест өгч идэг. Тэгэхээр тэр тестд бити унаараа тий. Яг л унцхлаар л дуу өндөр болол тий ингээл ээж аав нь уурлал хэлэх хүүхдүүд би ээж аав хандгуун байна. Ээж аав контролддог би энэ хоёрын одоо ямар байх, ямар одоо эмоцтой байхыг контролддог юм байна гэдэг бас ойлголтыг авчдаг. Тэгээд нөгөө контролыг алдчихлаар л дахиж олоход аюу хэцүү. Ялангуяа нөгөө хүүхд хүмүүжүүлэхээр зөвхөн ээж аав өөрөө биш. Энэ болохоор багш нар миний дараа хүүхдтэйгээ уулзах суухад хамт байх миний найзууд дараа хүүхдээ явуулах эмээ өвгөөс нь хамаардаг. Тэгэхээр бүгд нэг дүрмтэй байх ёстой тий. Яг тэр дүрм нь ердөөсөө ийм асуудалд ийм л үрдүү байна. Ийм л боломж чамд байна. Тэгэхгүй ингээд
ээж аав дээр ирэхээр нэг ондоо юм яриад ээж аавын найзуудтай нь уулзахлаар ээж аавынхаа найзууд нь ондоо юм яриад байдаг те. Тэгээд ондоо юм яриад байдаг. Ондоо юм харуулад байдаг. Тэр аюу буруу болчиход байгаа байхгүй. Тэгээд миний хувьд болохоор хамгийн нэмэртэй зүйл нь ялцчихгүй яг ээж аав бид нэр яг сууж хүүхдийн хүмүүжилдээр ярьдаг. Яг одоо бидний хүүхдийн одоо хүүс зан ааш тодорхойлдог гэсэн шиг зан ааш дээр нь бид нэр тулгуурлаад гэр бүлээр сууж ярилцдаг байгаа тий. Тэгээд Монгол бас нэг анзаарэгдэж байгаа зүйл нь юу гэхээр ялангуяа ээж нар уулзахлаарэ нэг дутагддаг зүйл нь юу гэхээр яг хүүхдийн хүмүүжилд бусад ээж нар маш чухал байдаг. Маш чухал. Яалаарэ эцэг их байх үүрэг бол ганцхан эцэг ихийн үүрэг биш энэ бол нийгмийн үүрэг гэсэн шүү дээ. Нийгэм бүх хүмүүс. Тэгэхээр энэ ч надад таалагддаг одоо бас миний нөхөрлөдөг эмэгтэйчүүдийн таалагддаг нэг одоо зан чанар юу вэ гэхээр надтай уулзахлаарэ өөрийнхөө хүүхдийн асуудлыг яриад яаж шийдвэрлэснээ ярьдаг байхгүй яг анзаарсан чинь яг ийм буруу зүйл хийгээд те тэр хэмээр зүйлүүд ярьж болно те санаа зовморт зүйлүүд ярьж болж байна. Тэр нэг чухал байгаа. Тэгэхгүй ихэнх тохиолдолд Монголд ингээд би эмэгтэйчтэй уулзахлаарэ нэг гадаргуу зүгээр л ингээд аюу сайхан ээж нар сайхан хүүхдүүд яг үүндээ тэр үедээс чухал биш аахгүй. Бид нэр үнэхээр ээж нар баймаар байна уу сайн хүүхдтэй баймаар байна уу тэгвэл заавал асуудлыг бид нэр ширээн дээр гаргаж ирэх ёстой тий. Танай хүүхэд ингэж шүү. Тэг би ингээд тэр ихтэй айгу хайр дотор хэлэх ёстой мэдээж тий. Тэгэхээр хүүхэд ингэж байгаа юм чинь манай хүүхдэд ингэж нөлөөлөд байна. Ирээдүйд нийгэмд чинь тий энэ хүүхдээ ийм одоо үр дагавар бий болох учраас гэд гоё юм ээж нарын нөхөрлөл аюух дутагддаг хараад байхад тэгээ уулзахлаарэ их одоо зарим нь барыг шууд санаанд нь орж ирж магадгүй л дээ тийм эмэгтэйчүүд уулзахлаарэ ийм ч ажил тийм ч юм тэгээд зүгээр нэг ойр зургийн юм яриад байдаг. Гэтэл Японд бас анзаарч байгаа зүйл нь гэхээр ээж нар багш нар яг асуудал ярьдаг. Асуудал тойрч гүйдэггүй яг асуудлыг л ярьдаг. Тэгэхээр бид нэр дандаа л асуудлыг ярьдаг байх хэрэгтэй. Тэгээд миний хувьд хүүхдтэйгээ одоо л би яг илүү зөвхөн хүүхэд бит хоёрын төвшөнд юмнуудаа яриад байна л та. Тэгээд би хүүхдтэй нэг олон шаардлага тавьдаггүй. Би яг үннийг хэлгээд өнөөдрийн нийгмийн ингээл янз бүрийн гарч ирсэн шүү дээ. Тэгээд ийм арга барил хүүхдэд ийм сайн тийм сайн энэ хамгийн бол ийм ингээл үнэхээр одоо сэтгэл зүйн хувьд бол ядаргаа ахгүй. Надад ядаргаал гэхээс биш бит хоёрын өнөөдрийн өдрийн 24 цагт амжихгүй гэвэл заримдаа амжихгүй зүйлүүд яриад байгаа хгүй. Заримдаа хүрч чадахгүй зүйлүүдээ ярьж байгаа. Яа тэгвэл бид нэр яг үнийг хэлэхэд унтаад сэрээд сэрүүн байхын цагийн хооронд хийж байгаа зүйлүүд маань олон зүйл байгаа. Тэгэхээр яг тэр зүйл чанартай байхын тулд яг тэр төвшөнд нь л зориулж би хүүхдтэй шаардлага тавьдаг. Шаардлага тавьдаг зүйл нь аюу энгийн. Юу гэхээр ердөөсөө сайн амарч унтах миний хүүхдэд тавьдаг шаардлага бол ялангуяа өнөөдөр ингээд ядаргаа гэхлээрэ би юу гэж тодорхойлж байна гэхлээрэ тий сургууль дээрх ядаргаа байна. Тэгээд энэ сошиал медианы ядаргаа нь хүүхд айгүйх телевиз үзэж байна. Гар утас үзэж байна. Энэний ядаргаа гэж байдаг. Тэгээд still face experiment гэж өмнө нэлээд олон жилийн өмнө хийгдчихсэн эксперимент гэдэг аахгүй. Яг тэр хэрэг тэр туршилтыг хэрэг уншижсэн бол still face буюу ингээд ямар ч реакцгүй юм ямар ч реакцгүй ээж юм царай харуулсан нэг тийм судалгаа байдаг. Яг одоо тайлбарлахад жоохон төвөгтэй байна л да. Гэхдээ тэр юу хэлж байгаа гэхлээрэ компьютер энэ дэлгэц бол хүүхдэд яг тэр still face experiment та яг ижлэхэн нөлөөг үзүүлдэг гэж аахгүй. Бид нэр хэдийгээр хүүхдэд ингээд entertaining байгаад гоё ингээд зугаацуулаад байгаа боловч
тэр хүүхдэд ямар ч бүр одоо яг тийм хөгжлийн хувьд те ямар нэг үр дүн өгөхгүй байгаа учраас зүгээр ихэнхдээ маш их одоо юу гэдэг дижитал ядаргаа одоо бид нэр хэрвээ одоо глобал түвшинд том лидерүүдийн яриануудыг одоо харах юм бол дандаа дижитал одоо distraction буюу одоо те юмд төвлөрөх байдлыг минь муутгаж байна гэх. Тэгэхээр би хүүхдтэй аль болох эрүүл энэ ядаргаа багтаа амрах тэр орчинд бүрдүүлдэг. Тэгээ амрахтаа би өөрийгөө асууж байгаа. Би заримдаа одоо юу гэдэг ингээд наа чин буруу чи жоохон чимээгүй бай ч юм уу те хэлчмээр байдаг боловч бүгд ядаргаагаа тайлах зөв амралтыг энэ гэр миний энэ одоо энэ гэр энэ хүүхдэд тэр амрах орчинд бүрдүүлэх хэрэгтэй. Тэгээд яг хүүхдтэйгээ бас харилцахад юун дээр анхаардаг гэхээр үгний сонголт байдаг. Үгний сонголт асар их хүчтэй. Тэгээд ихэнхдээ бид нэр ингээд нэг ядарсан тохиолдолд яг үүндээ ингээл аюу стресстэй явж байхад бол анзааралгүй битгий тэг шууд тусаадаг. Тэгэхээр миний хувьд хурцсан үгний сонголтын дээр арай ондоогоор те за битгий орлоод уйлаад гэх биш. За чиний хоолойны өнгө миний хоолойны яг одоо чамтай ярьж байгаа энэ өнгөнд ирсэн тохиолдолд би чамайг сонсно. Тэ яг ямар үг хэрэгжилж байна те ингээд хүүхдийг түрүүний ярьсанчлан хүүхдийг сүрдүүлээд байна уу шууд хүүхдийг хаагаад байна уу те тэр хүнд аяг анзаарах хэрэгтэй бид нэр яг ямар үг хэрэглээд байна. Тэгээд миний хувьд болохоор мэдээж хүүхдхээр аз жаргал гэдэг зүйл байна л та. Аз жаргал гэдгийг одоо миний чиний одоо бусад хүмүүсийн тодорхойлол байгаа гэдэг. Тийм. Миний хувьд болохоор хүүхдтэйгээ би тийм олон шаардлага тавьдаг гэсэн шүү дээ. Тэгээд миний хүүхд заавал амар өндөр эзэмших надад ердөөсөө чухал биш. Надад миний хүүхд одоо ямар нэгэн авьяастай байна уу, авьяас байхгүй нь надад ердөөсөө тэр хамаагүй. Юу аз жаргалтай энэ ирээдүйд ер нь ирээдүйд тэг өндөр цалинтай байгаад нэг онцгой байр суурь байгаад ч юм уу тэр бол аз жаргалыг тодорхойлдог. Амьдралын чанар буюу quality of life гэдэг зүйлийг одоо нийгэм маш их ярьдаг. Чанар гэж ярьж байна. Амьдралын чанар гэдэг зүйл бол аз жаргалтай маш холбоотой. Тэгээд аз жаргалыг та хүүхдтэй аз жаргал юу вэ гэдгийг яг юу гэж зааж байна. Тэ? Аз жаргал гэж яг юу юм бэ? Миний хувьд болохоор аз жаргал гэхээр ердөөсөө л хүүхд бит хоёр нэг одоо маш энгийн ингээд нэг инээдтэй юм болонгот нь хамтдаа ярьдаг, хамтдаа ургуулж боддог, тэ бүр ингээд яг хүүхдийн төвшөнд ингээд ярьдаг. Маш энгийн би шинэ тоглоом авч өгөх надад шаардлагагүй. Тэр бол аз жаргал миний одоо миний хүүхдийн хувьд бол тэр бол аз жаргал биш. Тэр яг хүүхдтэй тэр зөв суурь яг энэ ирээдүйд аз жаргалтай байхын тулд тэр mindset буюу сэтгэхүйг аюу анхаарч ажилладаг. Зөв сэтгэхүйтэй, зөв ёс зүйтэй, зөв хандлагатай байх юм бол би ердөөсөө санаа зовхгүй миний хүүхдэд. Тийчж би өнөөдөр ядаж өөрийнхөө амьдралыг одоо манайх enjoy гэж ярьдаг шүү дээ. Хангалуун таашаалтай тий яг өөрийнхөө амьдралыг өнөөдөр таашаах тэр боломжийг энэ зүйл болгож байгаа байхгүй. Түүнээс биш бид нэрээ ингээд би хин нэгэнд ингээд зөвлөгөө өгвөл те яг одоо яг энэ ном л ердөөсөө ингээд яг бид нэрээ гоё биш. Ердөөсөө л бид нэр юг ярих хэрэгтэй. Зөв аз жаргалыг тодорхойлж өг, зөв хандлагыг бий болгох, зөв сэтгэл зүрэх тэр mindset буюу сэтгэлгээг л бий болгох. Тэгээд хэрвээ яг хүүхдэд эзэмшүүлмээр байгаа ур чадвар гэх юм бол миний ердөөсөө ганц анхаардаг зүйлээр төвлөрөх ур чадвар. Яг тэр нэг орчин ямар байх ёстойг нь одооноос ингээд чимээгүй зааж өгөх хэрэгтэй. Ингээд өөрийн анзаарыг байхад бүх юмыг намсгаад те хэрэгтэй эргүүнүүд хэрэггүй юмнуудын далд хийгээд хамтдаа хураадаг ч юм уу те. Тэгээд яг энэ зөв орчинг ажиллахад ирээдүйд уур уцаараа одоо менеж хийхэд яг тэр зөв орчинг бий болгох энэ зуршлыг хүүхдэд бий болгоод байна те. Тэгээд яг тэр орчин
бий болоод хүүхдэд төвлөрөхөд туслах хэрэгтэй, төвлөрөхөд. Тэгээ төвлөрөхт нь зүгээр ингээд юмын урдан тавиад ч юм уу те ингээд үлдээх биш. Яг хамтдаа ярилцах хэрэгтэй. Өөрөөс нь асуугаад яг ингээд яагаад тэгэхээр бид нарын өнөөдрийн хүүхдтэйгээ ярьж байгаа одоо харилцаж байгаа яриа асуулт тавьж байгаа байдал маань ирээдүйд ямар нэгэн асуудал гарч ирлээ гэхэд яг тэр суурнаас эсвэлж бидний хүүхдүүд ирээдүйд ямар нэгэн зүйлд хандах хандлага нь тавигдаж байгаа байхгүй яаж фокуслах вэ? Тэгэхээр миний хувьд бол ердөөсөө л энэ. Тэгэхээр би тийм аюу онцгой өнөөдөр ярих гаагүй. Тэгээд зүгээр сануулж байгаа. Яа тэгэхээр энэ нийгэмд хэтэрхий олон ингээд анхаарал сарниулсан юмнууд байгаад байгаа учраас тэр бишээ. Аюу тэр суурил сайн байх хэрэгтэй. Холын зүйлийг харахаас илүү яг тэр хол зүйлд хүрэхийн тулд юу байх ёстой гэдэг тэр суур газар шороо хөрсийг нь аюу гоё тийм шимт хижээллийг байлгахад болоо. Яг нэг хүүхдтэйгээ харьцахлаар би бүр дээр үед бас нэг хэдэн жилийн өмнө бас нэг лайв хийж байхдаа нэг хүмүүстэй хуваалцчихсан. Хайрын 5 хэл гэж бол. Тэр болохоор одоо бүр 90-ад онд бичигдчихсэн юм баггүй. Нью-Йорк бестселлер байсан. Тэр нь болохоор зарим хүмүүс бас танил болсон байж магадгүй. Хэрвээ бас танил биш бол хайрын 5 хэл 5 love language гэдэг интернетээр хаагаад үзээ. Тэгжиж хүүхдтэйгээ бас тодорхойлно. Хүүхдийнхаа ямар хайрын хэлтэй яа тэгэхээр хүмүүс болохоор одоо жишээлбэл бид нэр ингээд Японтай японоор ярих хэвээр, Америктай англиар ярих хэвээр, тий? Хятадтай хятадаар ярих гэдэг. Яг тэрнтэй ижилхэн хүн болгон өөр ингэсэн гадаад хэлтэй байгаад байгаа байхгүй хайрын хэлтэй тий. Хүүхдтэй харьцмаар байвал хүүхдийнхээ хэлээр ярих хэвээр тий. Тэгээ хүүхдтэй ч гэсэн өөрийнхөө хэлээ тайлбарлах хэрэгтэй тий. Ээжийнх нь хувьд чи хэрвээ ээжтэй ингээд туслаад өгөх юм бол ээж нь чамд бүр л ингээд хайр ундраад ээжд нь бүр илүү гоё байгаад байна гэж тайлбарл тий. Үгээ маш тодорхой байлга. Хүүхдээсээ бас асуу. Тэгээ би хүүхдтэй 4 настай байхад нь яг нэг сэтгэл хөдлөлийн талаар аюух заадаг байсан. Бүр ингээд зурган дээр харуулж байгаа. Тэгээд принтлээд гаргаад ламинатортод ингээд хүүхдтэй зааж өгөөд. Манай хүүхд яа бас магадгүй миний нөгөө нэг төрснөөс хойш хүүхдтэйгээ хэрхэн хандчихсан арга барил бас хүүхдийг маань өнөөдөр бас ийм магадгүй бас болгосон байх л та. Юу гэхээр нөгөө нэг хүүхдээ төрснөөс хойш би бараг өдрийн бид нар угаасаа гэртээ байгаа учраас би өөр юм хийхээс илүүтэйгээр байнгын хүүхдтэйгээ ярьдаг байсан. Тэгээд ярьдаг одоо ярих гэдгийг би яагаад тодорхойлж юм гэхээр би яг ямар судалгааг нь мартчихж тэгтээ хүүхдийн ирээдүйд энэ одоо мэдлэг ур чадвартай өндөр түвшний одоо хүн болох гэдэг шиг тэрэнд юу бас нөлөөлдөг вэ гэхээр тэр хүүхдийн бага насндаа сонсч исэн үгний тоо байдаг. Үгний тоо. Тэгээд бүр одоо бид нэр эргэтгэж бус байдал гэдэг нийгэмд ярьж штэ. Хүүхдийн сонсож байгаа үг хүртэл эргэтгэж бус байдал юм нийгэмд харагддаг юм байна л да. Одоо ингээд багтаа нөө те эсвэл одоо орлого өндөртэй айл, боловсрал өндөртэй айл, боловсрал жоохон дунд гэх мэтчлэн ингээд бүр одоо 30 сая үгний ийм хоорондын ялгаатай. Асар том ялгаахгүй тэр. Тэгэхээр эргээгээд хүүхдэд тэр хэр их үг сонсч чинь одоо үг сонсоход яг тэр хэлж байгаа үг одоо бидний тархинд орж тэр нейронтэй сигнал өгөөд тэр байн давтагдах ч юм уу те ямар үг байнга давтагдчих чинь тэр холбоос маань тархинд илүү бэхжчихийдэг. Тэгэхээр яг ямар үг тамир хэлээд байна хүүхдтэй. Тэгээд хитэн төрлийн ондоо өгнүүдийн хүүхдийнхаа чихэнд бид нэр хүргэж юм. Тэрийг маш сайн харах. Тэгээд би зүгээр анзаараад хаа төрснөөс хойш өрдөөсөө би хүүхдтэйгээ ярьдаг. Тэгээд хэцүү сонсогдож магадгүй те аюу олон үг хүүхдтэй яаж хэлэх юм бэ гэдэг те. Ингийн баггүй. Юу гэхээр ингээд
бидний хүүхд бага байхдаа ингээл памперсын солихтой ч юм уу те бас шээсэн тэрвэрлэгтэй бид ингээл миний хүүхд баац юм уу те яста ямар мохоо өнөрдөж байна ч юм уу те ингээл нэрийн дотор болж байгаа зүйлийг гадагш нь ярих хэрэгтэй хүүхдтэй тэр хүүхэд тэр олон хүмүүдийг сонсох хэрэгтэй. Нүүрний чинь царилыг ингээд яг сайн ажиглах хэрэгтэй. Тэгээд би анзаараад хаад маш их хугацааг би хүүхдтэйгээ ярьж өнгөрөөсөн. Би бүр нэрээ итгэхгүй ч жаагаад би бараг хэвдээсэл байнгын ярьдаг. Бүр ингээд талхмаар ярьдаг. Тэгээд өнөөдөр одоо үр дүн гарч байгаа байхгүй. Яагаад гэхээр одоо ингээд би хүүхдтэйгээ юм ярихлаар яг манай хүүхэд нөө багасаа сурсан. Би яг ам нээлээ сонсож эхэлдэг. Яг сонсож эхэлдэг. Тэгээд дээр нөө би үг нэг англи хэлийг өмнө заадаг хүүхд би нэг гэртээ сургууль зэрлэгт нь найдах биш би гэртээ давхар хичээл ордог гэсэн байхгүй яа тэгэхээр би нэг Японд зэрлэгт багшлах цагийн ажиллаа. Тэгээ нөгөө бусад хүүхдүүдэд компьютерлаараа гэртээ ирээл давхар заачдаг гэсэн болохоор бас аяа амар байсан л та. Тэгээд хүүхд гэртээ юмыг заа харга болоод мэдээж байна л да яг нэг багш хүний эзэмшихтэй одоо уур чадварууд те. Тэгээд хүүхд багаас нь заатан болохоор манай хүүхд аяа хөрх ингээд одоо би нэг шинэ үг хэлэхлээр яг дагаж хэлдэг. Тэгэл ингээд тэгээ одоо ингээд анзаараад тахлаар тэр суурин байгаа учраас өнөөдөр намайг сонсдог те эргүүлээд надад ярьдаг дахиж давтдаг эргцүүлж хамтдаа боддог байгаа даа байхгүй. Тэгээд яг тэрнтэй ижлэг ингээд нэг би түрүү сэтгэл хөдлөлийг заажсан гэж ярьжсэн шүү дээ. Хүүхдэд зураг үзүүлээд энэ хүүхд яаж вэ? Нүүр нь яасан байна? Нүднээс нь юу урсан те? Энэ хүүхд уйлж байгаа байхгүй юу гэдэгтэй заримдаа энэ хүүхд иччихин гэд бүр ингээд энэ бидний амьдралд өдөр тутмын ирээдүйд гарах энэ уур байна уу сэтгэл хөдлөл байна уу сандрал байна уу яг энэ бүгдийг хүүхдтэй тайлбарлаж ойлгуулах хэрэгтэй. Тэгэхгүй айгүй олон хүмүүс нэг хүүхдтэй тодорхой үгээр ойлгуулад заагаагүй хэрнээ ингээд нэг шаардаад байдаг те. Яагаад ингэж вэ те? Би ингээд ууралж ахт чинь намайг харахгүй байна уу гээл те. Яг тэрнээс хүүхдэд энэ хүн яаж ажилтдаг юм бэ те? Энэ юу н хүн гэдэг зүйл. Тэрийг аюу сайн ойлгох хэрэгтэй. Тэгээд тэгснийхаа дараа бид нар шаардлага гэдэг зүйлийг хэрэгтэй. Тэгээд ямар ч гэсэн миний хувьд бол хүүхдтэй энгийн юмнуудыг ямар ч сан маш их цаг зарцуулсан юм байна. 4 нас хүртэл. Тэгээд анзаараадсэн чинь 4 наснаас хойш тэгээ бие даацсан. 4 нас хүртэл л ерөөсөө жимс хоолонд бүх юмыг нэг л гэртээ зааж өгөөл энийг ингэж иддэг, энэ бол ийм цэцэг, энэ бол ийм амтан гэлээд бүх танин мэдхүүг нь маш сайн суурин тавьж өгөөл танин мэдхүүгээс гадна хүн яаж ажилдгийг, гэр бүл яаж ажилдгийг нийгэмд гараад тэг том хүмүүс яг ямар өргөтэй хүүхдүүд ямар өргөтэй гэдэг нь ойлголцохлээрээ 4 наснаас хойш бас хайрцангуй гайгүй хүүхд нүг суурин зөв тавигдчихлээрээ би ингэчүүл ээж яах вэ гэдгийг аягүй сайн мэдээд байгаа байхгүй. Тэгээ хүүхдүүд заримдаа нэг албаар буруу зүйл хийдэг. Буруу зүйлийг ингэ анзаараад тахлаа заримдаа нэг хөрх амьтад бас анхаарал халамж хүсгэлээрээ албаар буруу юм хийдэг. Албаар худлаа ярьдаг тийм. Анхаарал татах гэдэг. Тэгээ заримдаа бас хит их хүүхдэд айлгцсан бол хөрхөмдөд бас айгаад айснасаа болоод ингээд нэг заримдаа буруу хийчээд хэлэхгүй ч юм уу те ингээд ээж аваас юм нуугаад тийм тотгошоо болцдог ч юм уу. Тэгэхээр би яг үнэхээр хүүхдтэй заах төвшөнд очсон гэж бол би хизээч өөрийгөө боддгоо. Яагаад тэгэхээр хүүхдтэйгээ яг ижил төвшөнд би өсөж явж байгаа байхгүй яа. Тэгэхээр хүүхэд төрлөө тэр бол биднээс дахиад бүр ингээд хизээч орж байгаагүй тэр шинэ ертөнц учраас хүүхдтэйгээ бид нэр ижил төвшөнд ингээд өсөж явж байгаа хгүй. Бид нар тэгвэл одоо нэг гайд гэдэг шиг те зааварч чиглүүлж өгөн те. Болохоос бид нар яг бүр ингээд амар багшлах гад ах бол буруу гэж би боддог. Тэгээд хамтдаа тэгээд хүүхд ингээд надад асуух байхгүй ээж нь яагаад ингэсэн яагаад гэхэлэр би эзээч асуултанд шууд хариулдаггүй.
Хизээч би хариултыг те бэлэн хоол шиг амруу нь халбагдаж өгөхийг хүсдэггүй. Дандаа өөрөөс нь асуудаг чинь. Дандаа чи яах байсан бэ те? Одоо чи яаж бодож чинь те? Тэгээ дандаа өөр нь бодуулах хэрэгтэй. Өөрийнх нь толгойг ажиллуулах хэрэгтэй. Тэрийг сонсчод магадгүй бидний нэг бодоогүй санаагүй зүйлийг хүүхдээс гарах юм билүү мэдэхгүй шүү дээ. Тийм учраас хүүхдээ ихлээр сонсч тэрэн дээр нь харин жоохон гоё хацар нэмээд тэгээд хамтдаа хийдэг. Тэгээ миний хувьд яг одоо ингээд хүүхд жил ирэх тусам аюух өөрчлөгддөг юм байна л та. Ингээд анзаараад тахлаар 4 настай байсан үеийг нь бодглохлоор арай ондоо хүүхдээ байгаа. 5 настай 6 настай хаанга өөрчлөгдөв. Сүүлдээ би хүүхдийнхээ ямар өнгөн дуртай ямар бүр ингээд заримдаа тодорхойлоход аюу хэцүү болчиход байгаа байхгүй. Тийм учраас битгий тийм одоо ээж нар маань, аав нар маань те битгий тийм их шалгалтыг өөртөө битгий өгөө. Зүгээр гоё ингээд сул тавиад хүүхдтэйгээ л хамтдаа хоёр. Тийм л одоо сэтгэхүйг өөртөө бид нэр бий болох хэрэгтэй болчихно. Тэгжиж бид нэр өдөр хоногийг те арай бага стресстэй, арай бага санаа зовлттой, арай бага энэ өндөр тавьчихаас хүрх гээд бид нэр зовоод байна шүү дээ тий. Миний гол баримталж байгаа зүйл бол тэрээ. Тэгэхээр ердөөсөө танд 3 цаг байна уу, 1 цаг хүүхдтэй өнгөрөх байна уу? Яг тэр цагандаа тааруулаад л юм гоё хий. Түүнээс биш миний заавал хэлж байгаа зөвлөгөө, өөр хүний хэлж байгаа зөвлөгөөг тэгж бүр ингээд заавал бас биелүүлэх гээд байх буруу гэж бодож байна. Тийм. Тэгээд нүний хүмүүс хийхдээ бид нэг ээж авнаар санаа зовдөг шүү дээ. Ингээд завгүй байгаа үед хүүхдтэй нэг л хангалтгүй ээж ав байгаад байгаа юм шиг тий. Нэг л санаанд байгаа шигээ тэр цаг хугацаа тэр эд зүйлсийг зориулж чадахгүй байгаа юм шиг байгаад байна л да. Гэхдээ яг үүндээ хүүхд бизнесний хүүхд байхаа бодглохлоор тэр бүгдийг сандаггүй бид нэр юуг сандаггүй гэхээр нэг бол хамгийн аимшигтай болсон юм. Нэг бол хамгийн хөвгөлтэй бүр хамгийн инээсэн хамгийн инээдтэй юм болсон яг тийм л зүйл ингээд үлдчихдэг. Тэгэхээр бас битгий ээж аав нар санаа зовж байгаараа тий. Ингээ би өнөөдөр амжсангүй би энэ 7 оны үрдээсээ хүүхдтэй айлгтай юм зориулж чадсангүй тэрэнд битгий санаа зов. Яагаад гэвэл одоо бид нарын санаа зовх зүйл бол түрүүн би энэ ярианыхаа ихэнд ярьжсэн зүйлүүд байгаа шүү дээ. Нийгмийн бид нарыг хүрээлээд байгаа. Тэрэндээ л бид нар угаасаа анхаарах нь зүйтэй. Тэгээд хүүхдтэйгээ магадгүй бямб байж болно шүү дээ. Эсвэл сардаа 1 удаа байж болно. Тэгээ бид нөр үнэхээр чадам одоо тэр цаг хугацаа байхгүй, тэгээ санхүүгийн боломж бид нар байхгүй байгаа бол 1 удаа байж болно сард. Эсвэл 2 удаа. Тэгээд хүүхдтэй яг гоё бүр ингээд нэг бүтэн өдрийг л зориулахад хангалттай. Тэгээ хүүхд тэр ирчээрээ ирэх хэрэг 7 хоногт магадгүй ирэх хэрэг нэг хэдэн сартаа ч юм уу тэрэндээ хүүхэд баярлаад ээж авдаа талархаад ингээ гой хөөрхөн одоо нэг яг нэг машинд бензин хийсэн юм шиг л гой дүү явахгүй хүүхэд маань. Тэгэхээр яг ээж аав нар минь итгэх хэрэгтэй өөртөө. Хэрэггүй юмд аюулгүй санаа зовоод идэг. Би өөрийгөө л ингэж тайвшруулдаг. Тэгээд би нэг бас үнний ортой гэж итгэдэг. Тэгээ нөгөө нэг мэдээж хүүхэд хүмүүжүүлэхээр бид нэр амьдралын хэв маяг, цагийн менежмент ч юм уу те. Яг айгүйх цагийн менежмент гэж яриад байдаг. Тэгээд миний хувьд болохоор би юун дээр анхаарсан гэхээр одоо юу чухал вэ гэхээр бидний энерги гэхгүй. Энерги бидний хэлээд байгааг анзаарахгүй юм л да. Яг үгүй цагийн менежмент байлаа гэд энерги байхгүй бол бүтэмж шууд нурж байгаа байхгүй. Тэгэхээр энерги бидний одоо энэ хүч гэдэг зүйлэнд юу нөлөөлж яах гэхээр нэг хит хитэн зүйл байна л да. Тэрэнд нь одоо би өмнө бас нэг өөртөө би нэг юм сараачиж өөрийгөө ингэж үнэлэх айгуу дуртай. Яг юу надаа гэдэг. Тэгээд бажаараа би өмнө сараачижсэн юм харагдах. Та нарт бас хэрэгтэй ч юм уу. Тэгээд миний хувьд болохоор одоо ингэсэн байна. Би миний хүч энэ энерги юу баланслах вэ гэхээр нэгдүгээрт нэг эрүүл байхын тулд бид нэр дасгал хөдөлгөөн гэдэг чинь яагаад дасгал хөдөлгөөний бэ? Дасгал хөдөлгөөн хийжиж бидний одоо энэ би илүү их эрч хүчтэй санагддаг. Өглөө наацхан би 4 минутын л би халаалт хийх өглөө. Би халаалт тэр аюу амтаа гэдэг.
аюу ондоо гэрээсээ гарна, ажлынхаа ширээн дээрээ суухдаа хүртэл аюу ондоо санагддаг. Тэгэхээр тэгээд нүг дасгал хийхдээ яс ямар дасгалууд хийх үү гэдээ би ингээд бичсэн байгаа л да. Тэгээд за нөгөө хоёр дахь нь юу гэхээр шимт хижээл байна. Тэгээд би дасгалыг гэхээр тийм их чухалчилдгүй хэрвээ шимт хижээл бөгөөд миний одоо сэтгэл санааны болоод бие махбодын минь амралт байхгүй бол дасгал бол хамгийн сүүлд тавина. Яг тэгэхээр шимт хижээлээ хангалттай бид нэр аваагүй, хангалттай нойр байхгүй те ядаргатай дасгал хийгээд байвал дасгал маань харин эсрэгээр хор уршиг болдог. Бидний бие, бидний амьдрал хангалттай амраад би чинь тэг ингээд айгу бэлэн байгаад байвал болж байгаа байхгүй дасгал хөдөлгөөн. Түүнээс биш нэрээ бид нэр ээж нартай ингээд энэ олон зүйлийг амжуулах гад дээр нь дасгалыг нэмчих юм бол нэрээ салж унаа тийм юу байгаа. Тэгээд нүний дасгал хөдөлгөөн гэснээс нөө ээж нар бид нар ингээд би хаандаа бас аюу сэтгэлээр унаад байдаг шүү дээ тийм. Тэр би өөртөө юу гэдэг гэхээр нийгмийн стандарт бол бидний стандарт байх ёсгүй. Одоо биений стандарт гэж байхгүй шүү дээ. Яг энэ хэмжээ яг энэ бэлхүүсний хэмжээс яг энэ ердөөсөө зөв гэдэг зүйл биш учраас өөрийнхөө биед ердөөсөө яг өнөөдрийн нөхцөлд өнөөдөр танаа хүүхэд хэдхэн сартай байна уу, өнөөдөр танаа хүүхэд өсвөр насны хүүхэд байна, яг тэр амьдралын хийг маягтай тохируулаад миний би яг энэ нөхцөлд эдийн хэрнээл байх юм бол миний хувьд энэ бол стандарт, алтан стандарт гэдэг өөртөө тавих хэрэгтэй. Тэрэндээ л хүрэх хэрэгтэй. Түүнээс биш сошиал медиа дээр явж байгаа бүр ингээд тасрах гэж байгаа хүмүүсийг хараад авах тэр ердөөсөө бидний тэр одоо ярих одоо анхаарах тэр одоо хэл зар биш ахгүй. Бид шал. Тэгээд нэг шинэ тэжээл гэснээс би сүүлийн үед бас яг өөрөө гэртээ хүнс ногоогоо яаж ургуулах вэ гэдэг судлаад байна л та. Тэгээд Япон маань болохоор аюух тийм одоо химийн аргаар тийм ингээд хадгалсан ч юм уу, ургуулсан ч юм аюух байгаа учраас тэгэхээр хоол ундан дээр ердөөсөө хөрснөөс гараагүй, модноос унаагүй эсвэл эхээс гараагүй л бол тэр бидний шин твжэл тийм сайн гэсэн үг биш. Тэгэхээр аль болох хоол хүнсийг анхаарад тэгээд хоёрдугаар нь юу гэхээр бид нар ихэнхдээ хоол гэдэг гэхдээ яг бодит амьдрал дээр бид нар хоолноос хангалттай шимтгийл авахгүй учраас саплементууд буюу нэмэлт тийм заавал ялангуяа төрсний дараач одоо бид нар ингээд жирэмсэн болонгод янз бүрийн уудаг штэ тий. Тэрээсэндээ уухгүй. Тэгээд заавал нэмэлт одоо зүйл өөрийнхөө биедээ өг. Тэгээд заримдаа бас айгүй чухал агаад байна л та. Баян барих нь болохоор хүн хүний хувьд ондоо байх нь зүгээр. Яа тэгэхээр би өөртөө зориулж байгаа тэр мацаг барилтыг өөр нэг хүнд яг зохино гэж бол би бодохгүй байна. Тэгэхээр өдөр биш маа гэхэд нэг юм хагас өдөр биж болно. Гэтэ мацаг барих нь бүр нарийгч болно те. Урилан бүтээгдэхүүн те. Одоо чихэрлэг зүйлсээ мацаг барих, давсаар мацаг барих гэх мэтчлэн илүү өөрийнхөө амьдралын маяг өөрийнхөө эрүүл мэндэ бодоод ийм мацаг барилтуудыг өөртөө хийдэг. Тэгээд нөгөөх нь юу гэсэн байна. Тэгээд миний энэ энергийг, миний энэ хүчийг бас юу тодорхойлж гин гэсэн чинь зүгээр л хөгжилтэй байх. Бид нар дандаа ингээд юмд ингээд хитрхийн сериоз нэгтэй бүр ингээд чухал хандсаар агаад амьдралд хөгжилтэй байх найзуудтайгаа уулзаад тэнийг юм ярьж инех. Энэ аюу яа нэг хүмүүстэй яг уулзалдаад хөгжилтэй байна. Яг хөгжилтэй байхаар мэдээж үр бүтээлж байхгүй. Гэхдээ байгаа тэр цаг маань бидний энергийг нөхчээдэг те. Энэ одоо бид нэр сэтгэл өвдөхлөөрээ эргээд эдгэрхийн тулд нэг ямар нэг зүйл хэрэгтэй дээ. Яг тэрнтэй ижилхэн. Тэгээд тэр нь юу байж болох вэ? Найзуудтай уулзч болно, гэртээ өнжиж болно, гой байгаль гарч болно те. Эсвэл заримдаа массажинд явж болно шүү дээ. Өөртөө нэг яа тэгээд массажинд ор тэгжээж бид нэр энерги нөхдөг. Тэгээ энергийг ярьсан чинь сошиал медиа гар утсыг би маш чухалчилдаг. Би өглөө дээр ер нь 5 цагт тусдаг. 5-аас 6 цагийн хооронд яг ийм одоо өглөөний ер нь хүн рутинтэй байх хэрэгтэй. Тийм
одоо миний өглөө яаж эхэлдэг гэхээр би өглөө босоод эхний 20 минут угаасаа яг ингээд чинь ядарч бас сэрж байгаа учраас нэг та нар үнэгний зураг гэдэг би замт ингээд суугаад байдаг. Би ер нь 5 цаг сэрч эхний 20 минут ер нь зүгээр тэгэж амар шиг байдалтайгаа суудаг. Тэгээ байж байгаа нэг ус мусаа тавиад 20 минут гой байж байгаа. Тэгээд бэлтчихэд 4 минут дасгал хийдэг. 4 минут сонголт байна уу? Тэгээ жоохон жинтэй байна уу? Та хувааж болно шүү. Зүгээр нэг өглөө зөвхөн хүзүү мөрний дасгал байж болно те. Их мэдчлэн. Тэгээд би яг бичиж эхэлдэг. Би нэг хэм бичдэггүй л те нэг толгоонд би их найддаг. Миний толгой аюух мартдаг учраас дандаа бичдэг. Тэгээд бичиж эхэлдэг. Өчтөр яалаа, өнөөдөр яах вэ, маргааш яах вэ бичиж эхлээд тэгээд яг өнөөдрийн миний нэг хамгийн том зорилго юу вэ гэдээ бодно. Тэгээд бодож суусаар итэл чинь 6 цаг болоод ер нь босоод утас харахаас маш их татгалздаг би. Утас айл болох хол байх хэрэгтэй. Тэгэхгүй бид нэр одооны нийгэмд бол яг үнэ хэлэхэд олон хүмүүс сэрэл магадгүй тий. Instagram шалгадаг баг. Тэгээ миний хувьд тийм бас айл болох өөрийгөө хол байлгадаг. Тэгээд хүүхдээ би чинь тийм 6-аас 7 гэдэг хоолундаа хийгээд хувцсын бэлдээд цүнхийн шалгаад те хүүхдээ манай хүүхд болохоор тэгээд заримдаа 6 өнгөрөөс ирчин, заримдаа 7-оос ирчин. Тэгэл яг 8 гэрээс гарахад энэ хоёул айгуу тайван те өөрөөгөө бэлдээд явчихсан. За тэгээд хүүхдээ явуулчлаа. Би өөрөө очиод миний яг ажил дээр баримталдаг дөрмөн болохоор ер нь яг 90 зарчмаар явдаг. Тэрний үгээр одоо эхний 90 гэдэг маань болохоор 90 хоног. Тэгээд хоёр дахь 90 нь юу вэ гэхээр эхний офис дээр очиод ширээн дээр суусан эхний 90 минут. Нэг гэдэг нь ердөөсөө л нэг л зүйл. Тэрний үгээр одоо миний хувьд болохоор би энэ судалгаа хийдэг учраас мэдээж одоо эхний 90 хоног магадгүй би судалгаанууд унших бичих дээр анхаарч байгаа бол ердөөсөө эхний 90 хоног эхний 90 минут нь ердөөсөө унших бичих нэг л зүйл юм. Тэгэхээр юу ядвал хамгийн эхний тэр одоо суугаал эхний шалгаж байгаа хийж байгаа зүйл минь хамгийн үр бүтээмжтэй байгаад байдаг. Тэгээ тэр энерги алдахгүй өглөөнөөс босоод явсан тэр их хүчээ алдахгүй тулд яг тэр энерги зөв зүйлд нь оруулж байгаа. Тэгээ дараа нь аяанда миний одоо бусад хүмүүсийг яадаг юм мэдэхгүй. Би бол аяанда ингээл өдрийн хоол мал дөхөө ирэхлээр угаасаа ходоод руугаа тэгээ нэг л хоол ирүүлмээр санагдаад ингээд миний анхаарал буурч байгаа байхгүй юу. Тэрэл бидний хамгийн энергитэй тэгээ тэр энерги хадгалж ширээнийхээ урд очих нь айгүй чухал. Битээ нөө замдаа өөр юм даа. Instagram өөр алдаж болохгүй яг тэр хичээр явж байгаад бодож санаж байгаа суугаад эхний 90 минут бүр яг таг суугаад тэгээ тэрэнд хардаа бүх юм унтраах хэрэгтэй. Уцаа хоол тавих хэрэгтэй. Яг л хэний мессеж өчтдөг, нэг notification ирдэг тэгэнгүүт ингээл юусэн байн. Зүгээр бид нэрээ энерги хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр их болчиход байна. Тэгээд өглөө 5 цагт босдог гэхээр оройд хідэд унтдаг гэсэн үг үү? Манай хүүхд болохоор одоо би хүүхдээ 6:30 үед авдаг. 6:30 үед аваад тэгэл орж ирээд нэг бид нэр амьдралын хэв маяг гэсэн шүү дээ. Тэгээ миний хувьд болохоор ингээ хоолнуудаа бүр яг төлөвлөсөн байдаг. Яг ямар хоол хийх үү? Тэгээд ээжнэр маань бас айгүй мундаг ээжнэр байх гээд аль болох бүх юм өөрөө хийх гээд байдаг шүү дээ. Миний хувьд болохоор байдаг. Өнөөдрийн одоо энэ бэлэн хэрэгцсэн байгаа ногооч вэ нөө те бэлэн юмнууд байгаад байна шүү дээ. Тий. Тэрийг ашиглах ээжнэр маань тэгжиж бид нэр өөртөө илүү их цаг гаргах гэдэг. Тэгэхээр миний хувьд нэг 7 хоног энэ ажлын өдөр хэлэхээс өмнө бэлтгэсэн байгаа учраас 6 хагас гэж орж ирээл яг бэлтгэсэн байсан юм аа. Би нэг тэгэл юмс орж ирээл шууд хоолоо хийж эхлээл хоёулаа хамтдаа гэртээ тухлаад хоол бэлэн боллоо. Нэг хоолоо нэг удахгүй нэг 20-25 минутын дотор болчихно. Тэгэл 7 гэхэд хоолоо идээ сууж ин тэгээ нэг 7-аас 7:30-ын хооронд
яг би нэг манай энэ гэрэл болохоор жоохон бүдгэж болдог гэсэн ингээд албаар нэг жоохон тэглийн бүтгсгээл тэгээ бүх юунадаа аль хол тавиал хүүхдээс энэ гар утас компьютерын хол утраагаал тэгээд ярьж эхэлдэг. Тэгээ би хүүхдтэйгээ юу ярьдаг вэ гэхээр яг хоо заавал хичээл сургууль найз нөхдөд яриад ахгүйгээр ингээд би ингээ айгүй сонин санагдсан ч юм уу хүүхдтэй ямар нэг шин юм ярих айгүй дуртай. Чи ийм амтан мэдсэн үү ингэдэм юм байна штэ. Эсвэл ээж нь өнөөдөр айгүй тэнэг юм хийсэн. Би ийм алдаа гаргасан. Чи юу гэж бодож байна? Эсвэл өнөөдөр ээжт нь яг 3 ийм гоё юм болсон. Тэгээ хүүхдтэйгээ жинхэнэ харилцаа бий болох нь айгүй чухал. Тэгэхгүй ингээд гадаа яг нэг жинхэнэ хүүхдүүд ч яг өндөр хүүхэд биш ингээд зүгээр жижигхэн битээ хүүхд төрхтэй болох шиг бас заримдаа том юм шиг айгүй айхтар. Тэгэхээр яг жинхэнэ хүүхд та. Тэгээд би яг үнэлгээд оройн цаг айгүй чухал. Тэгээ оройн хоол. Би оройн хоолн дээр л би бүх юм аяар нь хүүхдэд дэлгэж гаргадаг. Надад яг ийм юм аягүй хэцүү. Тэг. Заримдаа ээж нь ингээд чадахгүй юм шиг санагдчихээн. Тэгэл заримдаа гэрийн яг одоо магадгүй санхүүгийн нөхцөл ийм байна. Тийм учраас хоёулаа эрэх өдрүүдэд те энийгээ хоёулаа ингэн шүү. За тэгээд ээж нь чиний энэ үйлдэлүүдэд ч аягүй баярлсан гэдэг. Тэгээд ер нь хүүхдээсээ бас асуусан. Чи өнөөдөр юунд баярлсан бэ? Аягүй энгийн. Би тийм сүрхий юм ярих гаггүй хүүхдтэйгээ. Юу гоё байсан бэ? Юу чамайг инээлгсэн бэ? Тэгэл манай хүүхд тэгээ тэр маань нэг бодлоо яаж аглаараа хүүхдийг нэг энэ нийгэмд цаашлаад өөрөө хүн болж төлөвчтэй эерэг зүйлийг хардаг дасгал болж байгаа байхгүй. Яг л өнөөдөр энэ нийгэм чи ингэсэн байна, чи тэгсэн байна, энэ нийгэмд ийм юм болцсон байна те дандаа ингээд нэг асуудал дээр ингээд дандаа негатив хандаад тахлаарэ асуудал дундаас өнөөдөр мэдээж хүүхд бит хоёрын аль нь хэцүү юм байсан л ээж таараа те миний сүүлд энэ өдрийг дуусгахын өмнө дандаа сайнаар дуусгах гэж үздэг. Тэгээд би болохоор хүүхдтэй жишээ авдаг зүйлээд маань ээж нь өнөөдөр кофе аягүй гоёс. Ээж нь аягүй гоё халуун гоё амттай кофе уусан. Тэр надад өнөөдөр хэлсэн. Надад тэр одоо тоглоом бол одоо хүүхдтэй бид нэр энэ яриагаараа наад шаргал гэдэг зүйл маань ондоо ийм одоо амьдралын энгийн зүйл байдаг юм шүү гэдгийг заагаад байхгүй түүнээс биш энэ тэгээд ямар ч байсан иймэрхүү жишээнүүдийг л ярих нь хэрвээ оройны хоол. Тэгээд би яг 7 хагас болонгот за хоёлоо унтыг гэл тэгээд манай тохиолдол байдаг л ээж манай их номонд аягүй дуртай. Тэр тэгээ яг номыг бас уншихад учир байна л та. Зүгээр уншиж өгөх биш, номнууд авч өгөөд нүдэнд нь харагдуулаад байх биш. Номыг уншихтаа бүр яг дүрд нь ордог тий. Хоолоогоо ингээд болгодог. Тэгээ нөө номыг уншихтаа болохоор би нэг өгүүлбэр уншичаад асуулт агиух тавьдаг. Одоо жишээлбэл тэр хүүхдэд тэр түүхэн хамаарч чадахгүй бол тэр хүүхэд номонд нэг сонирхолтой байхгүй. Тэгэхээр л ердөөсөө одоо нохоо гарч ийнө тэд нэр одоо гэмт хэрэг хийж ийнө те эсвэл ардаа тусч тусчин тэнгүүд одоо гэмт нэг үлбэр уншаал яг тэрэн дээр нь жишээ аваад ээжтэй ингэж ийсэн үү ээж нь яг ингэж ийсэн үү эсвэл энэ нохоо ингэж чадах уу те яг хүүхдэд нэг тэр өгүүлбэрийг бүр ингэж шингээх хэрэгтэй. Тэгээд өдөр тутмынхаа амьдралд нь жишээ болгож оруулдаг. Тэгэхээр манай хүүхд аюулгүй дуртай. Тэгээ манай хүүхд тэр нэг болно. Тэгээд ингээд хоёулаа нэг үлбэр уншаал манай хүүхд тэгээ тэрийг аюул сурцсан. Нэг уншаал тэр нь ингэдэг юм байна штэ. Би бас дээр явж исэн чинь ингэсэн гэл манай хүүхд ингээ юмыг одоо ингээ хооронд нь холбоод яриад хамааруулж чадаад байгаа байхгүй. Тэр тэгж л номыг бас унших гэж авчи. Тэгээ манай хүүхд заримдаа гуугаад 8 гэж унтдаг. Тэгээд мэдээж 7:30 гэхэд айл болох орлогоо орсон. Тэгээд бидний өдөр тутмын ингээд үйлдэлээд штэ. За шүдэ байгаа. Тэгэхээр зарим шүдэ. Тэгээд тийм тохиолдолд яг нөгөө хоёр сонголтоо. Нэг бол чи шүдэ байгаа, нэг бол би чиний шүдэг угаана. Яг тийм л ээ. Тэгээд заримдаа нөгөө нэг хүүхэд заавал бидний үгэнд ороод өөрөө аягүй мундаг байгаа л юм хийх нь чухал биш. Заримдаа бид нэр буулт хийгээд за чи гуйсан учраас би чамд ингэж байгаа шүү. За би чамд туслая.
Гэт яг бид нарын буулт хийгээд багийн хамтрагч шиг байх тэр одоо дүр төрх бас аягүй чухал. Тэгээ би хүүхдтэйгээ мэдээж ээжийн дүрд орох үе байна. Заримдаа найз шиг нэрэн те орч ингэж яадаг. Тэгэхээр тийжиж хүүхэд яг энэ ирээдүйд те наад зах нь ажлын талбар дээр очиод хүмүүстэй яаж харьцахтай хүртэл бас арай ондоо те. Тэгэхээр би бас аяух буулт хийдэг. Ялангуяа шүдэ байгаа хэрэг би аяух буулт хийдэг. Тэгээд яг тэг заримдаа би буулт хийсэн учраас манай хүүхд надад буулт хийдэг байхгүй заримдаа. Тэр нь аягүй хөөрхөн. Тэгээд бид нэр ер нь айл болох олон удаа буулт хийх хэрэгтэй. Заримдаа хүүхэд буруу мэдсэн гэсэндээ миний уур хүрсэн гэсэндээ би буулт хийж өгдөг. Тэгээ би буулт хийх. Яа тэгэхээр ээж нь жоохон бахта яг чам шиг ингэж алдчихсан. Би чамаас амар алдаа хийжсэн те. Тэгж нүний аяух хүүхдтэйгээ тайвшруулж өөрөөгөө бас ээж нь бас муу юм хийжсэн гэдгийг хүүхдэд яагаад тэгэхээр хүүхдэд ихэнхдээ нөгөө би л болохгүй байгаа юм байна. Би яагаад ийм болцсон бол гэх одоо хэлгээд байдаг. Тэгээ бид нэрийн яаж итэг их байх хүмүүс одоо арга барил маань. Тэгэхээр би хүүхдэд аюу ингийн ээж нь гэсэндээ мэдэхгүй байна. Заримдаа нэрээ бүр ингээд яах учраа болохоо мэдгэлчихэж байгаа юм чи. Яаж харьцахаа мэдэхгүй те. Яаж босох вэ гэж заримдаа тийм учраас их тэрийг би хүүхдэд хэлдэг байхгүй. Ээж нь мэдэхгүй байна. Би ээж тэгэхээр яг одоо ингээд аюу хэцүү бүр ингээд чи л надад туслах хэрэгтэй байна. Тэ? Тэгэхээр хүүхэд ингээд за би гэр бүлийн гишүүний хувьд бас ээж аавтай ингэж одоо чухал өөрийг рол одоо нөхдөг юм байна гэд хүүхдээ ойлгож эхэлдэг. Тэгээд ямар ч гэсэн би бол хүүхдэд аюу ийм л төвшөндөө гэдэг түнс би нүуник бид найз нартай хүртэл одоо тийм нэг хиллэг байдаг үстэй чи миний хайн биш урд биш надтай ингээд юм зэрэгтэж явбал гэж хиллэг байдаг шиг би бас хүүхдтэй ойлгох тийчтэй тэгээд урд нь гарах гээд авах хойно гарах гээд авах яг хүүхдтэй хажууд нь тэгээд 7:30 гэж бид орондоо орчоод 7:30-тэй заримдаа манай хүүхдэл тэр дорой тэгээд тасарчин ядарсан тэгээд яриа л байна. Тэгээд би бас тэгээд бид чинь хоёулах нь болохоор бас аюу ондоо байгаа юм л та. Магадгүй бас зарим хүмүүс ч юм уу нөхтөө байдаг бол би бас мэдэхгүй л юм л та. Тэгээд бид тэр яг л би чинь ганц би ээж байсан. Тэгээд одоо яа мэдээж хүнтэй тахаа суудсан. Тэгээд ганц би ээж ерөн хүүхэд хүмүүжүүлэх гэдэг юм. Тэгээд дотгошоо бас аюу олон задран л та мэдээж ялан ганц би ээж нарыг бодох юм бол хийлэх зөвлөгөө бол тэс ондоо ер нь бол тэгээ бүтэн байгаа ондоо тэгээ дахиад өөр хүнтэй суудсан бол бас ондоо тэгээд энэ маань өөрөө түүхтэй хүмүүжүүлэн өөртөө сайн хэцэх байна гэдэг тэгээд ямар ч байсан би суур юмнэл хүмүүсээ ял болох яг суурин дээр хөрсөн дээрээ буцаж буухыг дандаа сануулдаг найзуудтай ч тэр өөртөө хүүхдтэй ч тэр яа тэгэхээр сургууль тэр ялангуяа хүүхдэдэд аюух тийм нэг ойлголтууд орж ирдэг те энэ хүүхдүүд яг энэ хүүхдчил байх юм бол багш надад дуртах гэдэг те яг энэ даалгаврыг хийх сайн байна л та гэд аюу тийм нэг одоо хүүхдийн өөрөөрөө хэмжих хэмжүүрүүд ингээд хүүхд өөртөө бий болгоод байхгүй. Тэгэхээр би заримдаа тэрийг нэвдэх шаардлага гардаг тий. Үгүй чиний одоо ердөөс анхаарах зүйл бол энэ. Наа чи энийг анхаарч чадаагүй бол юу нь чиний даалгавар, юу нь чиний найз тий. Тэгэхээр яг нэг хичнээн буруу явлаа, хичнээн одоо юм ингээд төсөөлж ирснээс ондоогоор эргэлээч гэсэндээ бидний суур сайн байх юм бол тэр муу зүйл маань тийм амар одоо холдоод байхад бүр айхтар муу зүйл болох боломжгүй байхгүй юу. Тэгэхээр л бид суурал гой тавьчих юм бол хүүхэд ирээдүйд буруу юм хийлээч гэсэндээ тодорхой хэмжээнд хязгаартайгаар хийнэ. Тэгээд яг тэрийг нь л бид нэр илүү анхаарах хэрэгтэй юм да. Тэгээ миний хувьд бол ямар ч байсан өнөөдрөөс нь подкастн дээр саналдаг шүү дээ. Ястаг яа одоо буруу зүйл би одоо ойлгохтой юм хүнд санал болгож чадах юм болоо гэж аюу их юм бод. Тэгэл ямар ч байсан миний хуваалцах зүйл байна бол ийм л энэ зүгээр санаа мартсан зүйлийг би дахиж сануулмаар байна тий. Яа тэгэхээр
Гэтэ тэргүй айгүй олон зүйл бид нэрийг ийм ч явах хэвээр, тийм ч явах хэвээр гэдэг байгаа болохоор бид нэр энгийн зүйлэн дээр анхаараад хүүхэд хүмүүжлийн талаар одоо нийгмийн нөлөөллөөс эхлээд гэр доторх харилцаа бас миний асууя гэж бодож ирсэн маш олон асуултанд нэгэнгүү нэг амьсгаагаар хариулж өгсөн маш баярлалаа. Тэгээд ер нь би асууя гэж бодож ирсэн бүх асуултынхаа хариултыг ер нь л авцсан. Гэхдээ одоо би яг нэг зүйлийг бүр яг голчлоод асуумаар байна. Юу гэхээр хамгийн сүүлийн асуулт маань манай ээжнэр яг өөрийнхөө үлгэр жишээ авдаг ээжүүдээсээ юу сонсохыг хүсдэг гэхээр ажиллаж гин өөрийнхөө боловсролд анхаарч гин бас дээр нь ээж байна эцэгтэй байна те энэ бүх ажлаа яаж амжуулж гин өөртөө яаж цаг гаргаж гин яг нэг тиймэрхүү цагийн менежмент гэдэг түрүүн бас ярьсан. Гэхдээ бас яг ээжүүдтэй та ямар зөвлөгөө өгөх бол яг нөгөө нэг бид нэрээ одоо амьдралын загварыг бид нэр ингээ өөрсдөө бүтээж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр загвар яг өдөрт хэдэн таскуудыг амжуулмаар байгаа юм. Яг тэгээ одоо эхлээд яг санаагаа эхлээд бий болгоод тэгээ тэр санаан дээрээ тулгуурлаад одоо жишээлбэл миний хувьд би бас аюу олон юм амжуулах гээд хичээдэг. Аль болох олон. Тэгээд би нэг юм дээр удаан суугаад тахлаар миний зан чанар болохоор тийм нэг юм дээр удаан суугаад идэх хүн биш. Аль болох хурдан хугацаанд чанартай мэдээллийг аваад нэг сониуч дантаа би өөрөө тэгэхээр ингээд энэ өнөөдөртөө хангалттай мэдээлэл байлаа яа тэгэхээр угаасаа нэг энэ тархичин бас тодорхой хэмжээнд хязгаартай шүү дээ. Тэгэхээр тэгээд хэвчээсэн миний хувьд болохоор гэрийн тогтчлт маш том үүргийг гүйцэтгэв. Тэгээд тэр нь бас ингээд бас бараг л нэг ондоо подкастын дугаар болохоор сэтгэлдээ ууг нь бол миний хувьд. Тэгээд наад зах нь гэр дотор нэг хаана юу байрлах тэгээд тэр зүйлийн хэмжээ хүртэл аюу том үүрэг рол гүйцэтгэж байдаг бидний өнөөдрийн хэмжүүлэх хэр одоо тэг цагийн менежментэндээ тааруулж явах аюу том рол тавьдаг. Тэгээд миний хувьд болохоор би гэрт би ер нь аюу тийм минималист талтай болтой Японд ирснээс хойш. Маш цөөн тооны тэгээд хэрэглэх хэмжээгээрээ яг боддоор тэрийг хийж чадах хэмжээгээр л юмнуудаа байлгадаг. Хувцсан дээр ч тэр хүүхдийн тоглоомж тэр хүүхдийн хувцас хүртэл тэгээд нэг яг цагийн менежментээр хамгийн юу цагийг чинь авч ийн. Миний хувьд өглөө гарах гэж цагнаас мэддэг зүйл миний үгээр хувцлалт, хоолнд тэгээд нүүр амаа будаад гарах. Яг энэ миний ингээд хамгийн үнэтэй цайтаа тэр алтан цагаас аваад байдаг. Тийм учраас та нар нэг бүхэл өдрөө эхлээд яаж зохицуулахаа биш. Эхлээд хамгийн жижигнээс эхэл. Юу байж болно? Одоо жишээлбэл нэг хоолоо яаж түргэн хийх вэ те? Тэр эхлээ байж болно шүү дээ. Яг ямар ногоонууд эхлээд яг ямар ногоонууд байнга байх ёстой юм яаж хуваарлах уу те тэгээд нэг ярьсан тэгээд хоол гэдэг нэг тусдаа сэдв болчиход байна. За тэгээд тэрсээ гарах тэр нэг 30 минут эсвэл 40 минут байна. Яг тэр 40 минутаа гэртээ сууж агаад хамгийн дээд зэрэгээр одоо яаж ухаалгаар зохицуулж болох гэдэг бодчих. Миний хувьд болохоор би нэг угаасаа нэг инженерээс хойш нүүр мөр нэг тийм хэрэггүй юм анхаарах болсон болохоор миний 5 минут ч хүрдэггүй. Яг үнийг хэлэхэд юу гэхээр өдөөсөө нүрээ би нэг бол нүрээ зүгээр пудрдаг, нэг бол кремдэд тэгээд хатраа ягаруулаад сомсоо будаал тэгээд гардаг. Энэ бол өдөөсөө хамгийн хурдан хамгийн нэг цагийн менежментийн хувьд ухаалаг шийдвэр байж чаддаг. Тэгэхээр косметик нүдэн төгтөл харагдахад айгүй амар цөөхөн учраас. Тэгээд хувцсан дээр ч гэсэндээ миний хувьд ихэнх нь ер нь тийм цайвар талтай. Тэгээд цайвар талтай учраас хоорондоо амархан зохицдог. Тэгээд би бас нэг тэгэхээр хүний хувцлалт гэдэг бас ойлголт нөлөөлөд байна л да. Зарим эмэгтэйчүүд яг хувцлалт хэрэг яг юу гэж бодож чинь тэг ингээд юу гэдэг одоо сүүлийн тренд өмсгөөд
даах гэдэг юм уу те эсвэл одоо юу гэдэг миний хувьд болохоор хувцас цэвэрхэн байх л болоо. Тийм л тийжиж одоо бусад зүйлдээ илүү их анхаарах гэдэг юм л та. Тэгэхгүй миний хэрэгтэй хэрэггүй энэ жих надад гоё харагдаж байна уу, ингэж юм тэгж гэнэ гэдэг ах биш. Тэгэхээр хамгийн түрүүнд өөрийнхөө биений өөг мэдээд өөгөө яаж гоё далдлах уу те. Яг яаж зүг харагдах уу тэрийгээ бодвол тэгэл маш энгийн байдаг. Би тийм Монгол байсан шиг одоо түүхэл тийм дэвдээ санаад байна. Тэгээд ижил ирэх тусам нүг харагдахтаа биш хэр эвтэйхэн байна вэ гэдэг аюу чухал болцсон юм байна л да. Залуу байхад бид нар чинь ингээл аюу янз бүрийн туршаал өмсөж үтэлтэй та бодож. Одоо болохоор наад зах нь одоо цүнхэн дээр хүртэл би нэг л цүнхийг одоо 7 хоногт айл болох хэрэгэлдэг. Зөвхөн үүрэг өвчээ. Тэгэхээр эмэгтэй хүн чинь хүүхд мөхтэй болоод ирэхлээр аюу ядардаг. Тэгэхээр нэг гартаа барь хүртэл заримдаа үнэхээр ядаргаасаа санагддаг. Тэгэхээр би үүрэг өөрчлөлөөрээ хоёр мөрөн дээр зэрэгтэй ижил жимний ачаал өгж байгаа болохоор бас амар. Тэгээ хоёр гар хүртэл сулралт амар байгаа даа л та. Тэгээд би дандаа ялангуяа ажил руу явахдаа хийхтэл бие тамирын гуталтай явдаг. Бүр болохгүй бол ялангуяа Японд нэг гутлаа их тайлдаг болохоор амархан сугардаг ч юм уу. Тэгээ аль бол хүсгээд юмнаас татгалздаг. Тэгээ үсгийн нэрийг хүртэл өөртөө яг хэдэн сантиметрийн үсгийг өөрт чинь таарах ингээд тодорхойл. Тэгэхгүй ингээд би болохоор ердөөсөө тийм хит намхан биш, хит өндөр биш, яг нэг юм одоо яг энэ японочд аюу зөв хуцалтай аюу мундаг хуцалтай ер нь бол хараад тахлаар бүгд жиг туцалтай нэг нийгэм жигд байхлаараа бас хүмүүс юу гэдэг юм бэ л да. Одоо юу гэдэг юм яг бас нийгмийн стандарт эдгээр бий болгоцсон. Эднэрийн стандарт нь цэцэл цэвэрхэн байх хэвээр. Нүүр цэвэрхэн байх. Түүнээс биш манайх шиг зөв болоод байгаа биш. Тэгээ брэнд бол өрдөөсөө биш. Тэгэхээр өөрийнхөө тэр нүний хавцандаа эд хөрөнгөтэй хандж байгаа хандлагаас анзаарах хэрэгтэй тий. Заавал брендийн юм чухалчлаад байна уу? Тий. Яг юу чухалчлаад байна. Тэгээ миний хувьд тэгэхээр бүр одоо тэр нандан янз бүрийн үнэтэй цат амьнуудаа ингээд бүр далд байдаг. Би өдөр болгон тэр хэрэгэлдэг. Угаасаа өдөр болгон хэрэглэх шаардлага байхгүй. Тэгэл хувцснуудаа би хувцаад гэдэг ер нь 7 хоногийн одоо ялан өнөөдөр жишээлбэл би хувцснуудаа дахиж ялгадаг. Яа тэгэхээр энэ чинь сараараа яг улирлал нь бас ингээд ондоо байгаа болохоор. Тэгэл түрүүний ясан ажил дээр очиод би яг хийдэг цаг байна. Тэгэхгүй нүг бид нэр яг ажлын тэр одоо 6 8 цаг байна уу? Ажлын тэр урт хугацаанд бүтэн цагаар бид нэр одоо үр бүтээмжтэй ажиллана гэж хизээж байдаггүй. Тэр бидний өдрийн гаргаж байгаа амжилтын ердөөсөө бага хувь нь л хамгийн тэр том импакт, хамгийн том амжилтыг тодорхойлж идэг. Тэгэхээр нүг өөрийнхөө бие физиологийг бас аюу анзаардаг л да. Миний хувьд яг яг одоо яг л өчигдрийн байсан миний өдрийн төлөвлөгөө магадгүй өнөөдөр надад таарахгүй. Яагаад гэвэл өнөөдрийн өглөөний миний хүч жоохон муу байсан. Эсвэл би өнөөдөр жоохон сэтгэлээр унтсандаа нэг хүний үг сонсоод би жоохон хийх урамгүй болчихлоо. Тэгэхээр өөрийнхөө бие физиологийг аюу анзаарч хийдэг. Яг одоо би яг 5 минут ихний эсвэл цаг би зүгээр юм уншия. Эсвэл юм сонсъё. Тэгээд дараа нөгөөний бидний бие сэтгэл бэлэн гэсэн цаг үед шууд ирч хүчтэйгээр ордог. Бүр аюу их хүчийг хуримтлуулж агаад яг чухал гэсэн ажиллаа хийдэг тий. Одоо судалгаараар эсвэл бидний одоо ямар салбарт ажиллаж яг тэр нь л хүч төрөн ордог. Тэгээд аажмаар угаасаа хүч суларна. Тэгэхээр манай бас бидний ямар ажил, ямар хамт олонтой байгаа нь бас аягүй чухал юм л да. Миний одоо энэ цагийн менежмент нь бас яагаад биелээд яваад байна гэхээр миний амьдралын хэв маягаас гадна ажиллаж байгаа хүмүүс маань бас ижил ийм одоо ойлголттой байгаад байгаа нэг амар байгаа байхгүй юу? Монголд бас мэдээж бэрхшээлүүд авах гардаг байсан л да. Би чинь давхар урлагт яваал давхар ингээд юун дээрээ боловсролын салбарт тэгэл ажиллаа тийм. Ажиллаж байхад хүртэл натаа ингээд барьцдаг хүмүүс ингээд чи сая зураг авалтанд явчлаа штэ тий. Тэгж яхад бид нэр ингээд энэ ажиллаж юм
Тэгээд янз бүрийн асуудлууд гардаг. Тэгэхээр яг өөрийн энэ одоо modern те итгэл үнэмшил, хуучны арга барил хууччихсан. Тэгэхээр одоо шинэ энэнтэй чинь нийцдэг, ойлгодог, шинийг эрэл хийж байгаа хамт олон маш чухал. Тэгээ манай одоо судалгааны ажил хийдэг манай профессорууд маань өөрсдөө бас айгүй тийм өвөрмөц хүмүүстэй одоо жишээлбэл өөрсдөө бүр спортын мэрэгжлийн тамирчин заримдаа тоглолоо гэж явцдаг те. Теннисээ тоглоо. Тэр аюу ухаалаг байхгүй юу? Яагаад гэвэл тэр хүн чинь дуртай юмаа хийгээд түрүүний миний ярьжсэн хөгжилтэй байх те, хэрэгтэйг юм ярьж инээлдэг. Тэр эргээгээд бидний бүтээмжинд эргээр нөлөөлж идэг учраас яг өөрийнхөө тэр бие физиологи, сэтгэл санааг сайн ойлгох хэрэгтэй юм л да. Тэгэхээр өөрийгөө анзаарч би өглөө ямар байдیں۔ Би яг өдрийн хоолны дараа ямар байдیں۔ Өмнө нь ямар байдیں те. За тэгээ 4-5 цагууд ямар ах вэ гэд. Би өөртөө тэгээд ер нь түрүүний ярьсан шнэ 90-91 гэдэг тийм барилвал миний ингээд сүүлийн үед байнга тэрнтэй гал наалтаад байгаа л да. Тэг би нэг өдрийн төлөвлөгөөгөө зүгээр шууд ярих ямар ч боломжгүй яагаад гэвэл хийхэд би бүтэн сарын тэгээ судалгаа мэдээ уншиж ямар хоол ер нь зүгээр эдэн юу хооронд айлуул зохицуул зүгээр юм тийм наад зах нь одоо хуучны бид нэр дүү гэж боддог байсан хүнсний хэрэглээ өнөөдөр бид нэр салах ёстой юм байна ч юм уу те магадгүй миний ингээ хөвшөөд идсэн байсан юм байна одоо миний би идэхгүй юм тэр чинь залуу ах үедээ би идэж уудаг гэсэн байна одоо бол миний би илүү амархан тархалах гэдэг юм ч юм уу те тэгэхээр би ингэж нэг юм дээр хоол хүнсэн дээр наад зах нь ингээд сарын би судалгаа гаргачих жоохгүй өөртөө судлаад тэгэхээр миний хувьд энэ 24 цагийг төлөвлөхийн тулд асар их цаг ордог. Тэгээд хоолоо арай гэж төлөвлөсөн байгаа тийм үү. Тэгээд нүг гэрийн тогтцол бас айгүй чухал байгаа юм л та. Би нүг наад зах нь ингээд хит их сууж муудаг тухалдаг газраас болгоомжилдаг. Тэгээд нүг одоо манай гэрийн жишээлбэл бод мань жижигхэн байдаг. Яагаад гэхээр анзаараад болохоор би ингээд хуучин гэрт айгүй том диван явантаа тэгэхээр ингээд зайлшгүй хэвтэл шилтэл түрүүний хэлсэн шүү дээ бидний орчин тойрон бидний хянаж бидний зан үйлийг тодорхойлдог гэдэг. Би нэг дивана жижигхэн болгоод одоо миний диван харуул Монголд бараг нийтдээ байх бах. Тэгтээ нэг Японч угаасаа жижиг юм да сайн. Тэгээд наад зах нь бидний нэг аяг тав хөглөрчлөөрээ бас аюу их таг авдаг шүү дээ. Юун цагийн менежмент те. Тийм болохоор миний аяг тавг халбаг хүртэл тоотоо. Би ердөөс нь ямар сонирхол яагаад гэвэл миний цагаас авахтаас ахгүй юу. Тэгээд миний хөргөчс жижигхэн. Тэгээд яагаад тэгэхээр би нөх хөргөчийн албаар жижигхэн байл зовчин юу гэхээр би нөөний бид нэр одоо бахаа ингээл нэг махны төрлөөс аюу олныг авах хадгалцдаг тийм яг нэг төрлөөс олныг авахтаа биш жижигхэн олон төрлийн амин дэм витамин шимтгэлүүдийг ингэж үе эргэлдүүлэхийн тулд ондоо юмыг энэ амрууга хийхин тулд албаар хөргөчөж жижигхэн байлгаад тэгээд бас энэ нэг учиртай л да би өөрийнхөө хөдөлгөөнийг эксэхийн тулд бас албаар ингэсэн. Яагаад тэгэхээр нэг би мэдээж ингээд тухтай байдлаа бодох юм бол бүх юм хадгалчмаар байна. Гэхдээ өдөрт алхах энэ алхалтынхаа тоог нэмхийн тулд бас ингэж хянаж байгаа байхгүй юу? Өөрийгөө албаар. Тэгээд мэдээж нөгөө нэг бид нар чинь хоол ундаа идэхээр ард нь үлдсэн ямар их хог нош идэг вүлээ тий. Хоол идэхний дараа ширээн дээр тий. Тийм учраас ширээн дээр ширээгээ жижигхэн байлгадаг. Тэгээд шкафа ердөөсөө томсгохоос болгоомжилдаг. Ер нь миний хэлэх гээд байгаа зүйл цагийн менежмент бол юу аавн юу хэрэглэн ямар хэмжээтэй байна гэдгээс хүртэл хамаарна. Магадгүй замын мэдээгүй гэж магадгүй. Тэгэхээр би энийг албаар ингэж анхааруулад байгаа. Тэгээ бас юу юм да цагийн менежмент гэхээр миний нөө баг байхад бас ээж аавын надтай ярьдаг байсан тэр зүйл маань бас өнөөдрийн энэ хэрэгтэй хэрэггүй зардал гаргах цагаа үргэхээс
урьдчилан сэргийлдэг юм байна. Тэгээ би албаар хүүхдтэй заримдаа ингэж дэлгүүрээр явдаг. Албаар зарим эцэгчүүд магадгүй хүүхдийн толгойн ингээд юу тасаг харангуйтаа ингээд нөгөө тийш аваад явчих юм уу тийм. Миний талаар би эсэргээрээ за хоёулаа одоо гэж байгаа л нөгөө нэг толгойн юм. Гэхдээ би энийг яагаад хүүхдтэй албаар ингэж байгаа гэхээр нөгөө нэг өөрийг нь бэлтэж байгаа байхгүй яг нэг тэгвэл хүн сонирхож болно дуртай юм болгоно авдгүй юм байна. Тэгээд байнгас ингэж юм аваад ах буруу юм байна ч юм уу те өөрийг юм бас ингэж дур гэдэг зүйлээ дарахад бас сургаж байгаа байхгүй. Тэгвэл том болчихвол хэлэхгүй шүү дээ. Өөрөө бас дэлгүүрээр дагуулж яваад тэгээд би нэг хүсэж байгаа ч гэсэндээ би авахгүй. Тэгэхээр ээж нь чамд авч өгмөр байгаа ч гэсэндээ би бол одоо авахгүй яа. Тэгэхээр наа чи яг одоо өнөөдөр чухал зүйл биш те. Хүүхдтэй ингээд тоглоом хүртэл харуулчаад тоглоомынх нь үнийг харчаад заримдаа нэг хямдхан ч гэсэндээ чанартай юмнууд байдаг. Үнтэй ирнэ чанар муутай байдаг. Тэгэхээр хүүхдтэй яг энэ тоглоомны чанарыг нэрдэг үннээс нь илүүтэй. Тэгээ хувцхонор дээр ч гэсэндээ ингээд хойлоо дэлгүүрээр яваад материалын өөртөө бариулаад энэ хувцсыг те тэдүү удаа өмсөх юм бол амархан муутахаар юм байна ч юм уу те. Яг иймэрхүү нөгөө нэг юм амьдралын ухааныг ингэж хүүхдтэй аюу энгийн байдлаар тэгээ ер нь энэ бүх ярьж байгаа юмуд маань ердөөсөө бидний амьдралын хэв маягтай аюу чухал үүрэг яагаад байна л та тоглож юм те. Тэгээд ямар ч гэсэн яриул зөндөл юм байна. Гэхдээ ямар ч гэсэн цагийн менежмент бол бүр ингээд тэр зүгээр ч нэг цагийн менежмент биш аахгүй юу. Нэг цаана асар их тэг яг одоо гэртээ хэдүүлээ амьдраад байгаа юм те. Гэртээ яг юуг одоо чухалчилж байгаа юм мэтчлэнгээс хамаарч юмудаа авах тогтоолдог. Танд маш их баярлалаа. Миний урилгыг хүлээж аваад маш удаан хугацаанд ярьсан ч гэсэн ерөөсөө цааргалгүй бидэнд хэрэгтэй мэдээлэлээс хаваалцсанд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Ямар ч урьж оролцуулсан. Тэгээд хэрэгтэй юм байсан бол баярлалаа. Байсан бол бас аваа таараа. За ингээд манай сонсогчид бас хэрэгтэй мэдээлэл хүсэж исэн сонсъё гэж бодож исэн зүйлсээ хангалттай сонсч авсан мэдсэн мэдтий. Тэгээд дараагийн дугаараа ингээд уулзцаа. Түр баяртай. За баяртай.